дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Positive Mongolians Online Project. За сайн байцгаана уу? Сайн байна уу? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Дэлхийгэр тархсан монголчууд дэвтрүүлгийн цоо шинэхэн дугаар эхэлж байна. Та тал талдаа газар газартаа бол мэдээ сайхан өрн сайхан хавар ирж байгаа байх. Монголоос үзэж байгаа үзэгчд маань бас биднэрт бас энэ талаар бас бидний ярих гэж байгаа сэдвт бас яг оролцоод бас мэдсэн сурсан зүйлээ бас бидэнтэй бас хуваалцаарай гэдэг бол нэвтрүүлгийнхаа ихэнх хэлмээр байна. За энэ удаа бид бол маш сонирхолтой сэдвээр ярилцахаар одоо бэлдээд байна. Орон орноос манай төлөөлөгч нар бол холбогдсон байна. Хүүхдийн тал дээр бид тун нухацтай ярилцахаар хүүхдийн хүмүүжил, за хүүхэд гэсэн сэдвийг сонгоод байна. Нэг манай Монгол нэг юм штэ угаасаа Монгол хүний зан ч юм уу хайшаа гээд одоо баг бодцохоор одоо төлөөлөгч нь байлгачмарч юм шиг. Монгол хүн бол нэг ийм гээлчмэрч юм шиг. Уу нэг заавал нэг мундаг л байх л шаардлага байна. Тэр хүнээс гарсан хүүхэдл ер нь хамгийн их шилдэг байх. Тэр ерөөсө бий л байх л хэрэгтэй л байгаа гэдэг юм шиг санагддаг. За энд над дээр ч гэсэн жишээ бас байдаг байхгүй. Ер нь энэ Японд одоо ингээд сургуулийн насанд ч бай, цэцэрлэгийн насанд ингээд цэцэрлэгийн насанд яг тэр хүүхдүүд яг адилхан орчин, яг адилхан юм мэдээд тэр ядуу байна уу, баян байна уу, тэр хүүхдүүд ямар байна уу, тэр ерөөсө хамаагүй байгаа байхгүй. Тэгээд тэр хүүхдүүд багасаа би ерөөсө би биш ээ, би эднэргүүгээр хинч бишээ гэдгийг л цэцэрлэгийн багш нараас нь л эхлээл бүх юм заадаг. За цэцэрлэгийн багш өөрөө үнэхээр төгс байжээ цэцэрлэгийн багш болдог. Тэр хүний бүрэн боловсруулж ээж маш олон шалгуур авч ээж шалгалтын өгчөөж арэ гэж тэр хүн цэцэрлэгийн багш болдог. Тэр хүн хүний хүн болгох хэмжээнд өөрөө бүрэн суралцдаг, суралцаар л явж идэг байхгүй. Тэгээ энэ үднээсээ сургуульд ороод сургуулийн хүүхдүүд хүртэл манайхан одоо за ямаа хүүхдтэй хаас л одоо ч байгаа л тэр тим цүнх барьсан байна. Би энийг л барьмаар байна. Энэ ийм гутал өмссөн байна. Би энийг л өмсмөр байна гэдэг. Тэрний хүүхд хитсэн байлээ. Манай хүүхд яхаар юугаараа дутдгийг. Угүй энэ ингэсэн байхад яршгэл байна гэсэн нэг ийм хандлага манай монголчуудад бүр үнэхээр бүр ингэж чи ийм бай гэж програмчилсан юм шиг байлгаад байхгүй аюу сонир. Тийм байгаад байгаа. За тэгээ энд тэгсэн чи хүүхдүүд яг ижилхэн цүнх барьна. Нэгдүгээр ангиасаа гуравдугаар анги хүртэл яг л нэг хим хэмжээтэй материал бүх юм цаанаас нь стандарт сургуулийн насны хүүхд унах барих ёстой гэж цүнхийг хэрэг заавал авч өгнө. Тэгээ тэр хүүхд энэсээ ч шалгарахгүй. Аа энэ адилхан цүнхтэй. Тэр хүүхд сургууль дээр нэг гутал өмсөн. Бүгд тэр гутлыг салмааж унтлан өмсөн. Тэр гут би хүүгийнхаа гутлын зургийг авч ирсэн. Тэр миний хүү нэгдүгээр ангиасаа өмсөв, хоёрдугаар анги төгсөн төгслөө өмсөд би тэр зургийг аваад үлдчихсэн байхгүй. Хэрвээ миний хүүхд Монголд байсан бол хизээч тийм гуталтай явахгүй байсан байхгүй. Тэгээд би зургийг авсан. Тэр бүр ингээ голоороо ингээ хуваагдаад, ингээд урагдаад, ерөөсөө баг хуруун гарах нь холгүй болоод нэг пүүз тийм болтол нь тэр хүүхд сургууль дээр өмссөн байна л да. Тэгээ би зургийг авч ирсэн. За тэгээ нэг балын харанд байгаа. Японууд балын харанд байгаа хичээлээ бичдэг. Балын харанда за эдээ дайны миний хуруу богн гэж болох юм. Гэхдээ эдээ дайны урт байна гэж бодё те. Тийм бичиж байгаа. Тэгээ тэрийг нэг талаасаа үзүүлсээр хагаад сүулт нөгөө талаас нь үзүүлж байгаа. Тэгээ хоёр талаасаа үзүүлсэн ийм их харандаа болох нь би бас аваа хадгалж ирсэн. Монголд хүүхд энийг тэгж харандаа хэрэглэхгүй, хизээч хэрэглэхгүй.
За ингээд манай ээж ирээл бас тэгээ нөгөө ахын маань хүүхдүүдтэй харьцуулж үзэж байгаа байхгүй. Тэд нэр том ангийн хүүхдүүд, танаа хүүхдүүд, жоохон хүүхдүүд гэдэг ингээд бодож байгаа нэг. За аяганд хоолоо үлдээх. Энэ будааг хин яаж энэ будааг будаа болгосон юм бэ? Нэг ширхэг будаа хүн бүс үүсгэхэд яаж энийг тарьсан бэ гэдгийг ясмахандаа шингэтэл ойлгоцсон учраас хоолыг бол би хүндэлж идэх ёстой гэдгийг бас багасан заагаад өгчүн. Би хоолнд талархаж идэх ёстой. Хоолыг би энэ хоол надад ирсэн гэдгийг баярлалтайгаар идэх ёстой гэдгийг биэнд нь шингээж өгч байгаа багасан. Ингээд тэр хүүхд бүр багасаа сурч байгаа. За ингээд наад зах ингээд энэ ингээд бүр цаашаа уус орондоо хамаартал болж байгаа хэрэг хүний хөгжлөе болоо юм чинь. Тэгээ чи заавал математикта мундаг байх алгүй. Хүчи тоо бодоодог. Үгүй чи англиар яриад өгч энэ хизээч тэг шаардахгүй багш нар нь. Тэр хүүхд юу нь сонирхолтой вэ? Тэрийгэл хийх хэрэгтэй. Тэр ерөөсө бусдтай бусдаас ялгарх юм огтхонч байхгүй. За сургуулийн насны түрүү Америкийн хүүхдүүдийг ч ярьсан. 12 нас хүртэл энд гар утсыг барьдаг. Ямар нэг төрлийн одоо тэр утсуудыг барьдаг. За тоглоом ямар нэг хүний анхаарал татах юм сургууль дээр авчирдаг. Бусад хүүхдүүдэд байсан ч байгаагүй ч хүүхдийн анхаарал татах хүнээс өөрөөсөө хүнээс илүү харагдах юм огтхонч авч болохгүй. Энэ бол чи хүнээс илүү байж болохгүй. Гэж байгаа юм. Нэг л жигдэл байх хэрэгтэй. Тийм, гэхдээ чи бол хүн, тэр ч бас хүн, хоёр адилхан хүн. Чи заавал нь. Тэгээ одоо манай Монголд намаг байхад ч тийм байсан. Өө сургуультай уурлын үзлэг, гоё бичгтэн, гоё дуулдаг, бүжгэлдэг. За, ангийн дарга, салаан дарга, юуны дарга, ариун цэврийн дарга, за ёстой юм юмны дарга. За, юм юмны дарга. Тэгэл юм юмнд бөө өргөмжлөл. Манай бөө медаль. Энүүгээрээ нэг төмөр санчжуулаад ингээл гэрээр өргөмжлөл хадаал. За, тийм, ийм байсан. Одоо ч юм байгаа. Би одоо ингээд фейсбуукийг хараад ёой бурхан минь гэтлээ заримдаа зарим юм ингээд устгаад үзэхгүй ч байх шээ дээ. Арай л дэндүү шилдэг мундгийг арай л тодруулж гэнүү гэж бодогдтол. Тэгээл томчууд нь ч хүүхдүүд нь ч тэгээ нөгөө хүүхд ийм сэтгэлтэй болно. Би мундаг байх хэвээр. Иннээс тутах ёсгүй. Энэ нь бол цаашдаа ингээд хүн амар атаач атаарах уу? Хорон тийм бодлыг ингээд багаас нь суулгаж өгч байгаа байхгүй. Энэ яагаад чадаад байна? Тэгэл энийг л ингэж дээш нь болгоод намайг л ингээл гэдэг нэг юм. Одоо нэг би телевизэн нэвтрүүлэгч үзчихсэн Монголын нэрэл нэг хүүхдийг бүр учиргүй цоллоод л уншлаад гэнэ морь цолж байгаа айтагаар ингээл өмнө нь магтаад л ингээл урайлал энэ тэр хүүхд хим болох вэ тэгээлээ дахаараа. Наан тэгвэл хараа сууж байгаа суудлын дээр сууж байгаа тэр хүн биш юм уу? Тэр хүүхд хүн биш болох юм уу? Ийм байдлыг бүрэн үүсгэж өгдөг. Тэгээ энэ Японы сургалтын систем хүртэл айхтар одооноос л ажиллаж эхэлж байгаа. Ерөнхийдөө нэг ангид нэг 22-оос 24 хүүхэд байдаг. Тэр бол хоёр бүлэгтэй. Негийн нэгдүгээр бүлэг, негийн хоёрдугаар бүлэг. А нэгдүгээр бүлэг цагаан малгайтай, хоёрдугаар бүлэг улаан малгайтай. Тэр хүүхэд спортын наадам болно. Намар нэг удаа спортын одоо манайха спартакат юм уу да тий болж байгаа. Уралд нь. За би анх нэгдүгээр ангид хүүгээ бол тийчээсэн. Чи төрүүл. Чи нэгт ор. Чи Монгол хүн учраас чи нэгт орох хэвээр. Кич би бид нар залуу байсан учраас амар тийм тэнэгэл бодож байгаа байхгүй юу? Чил төрүүлэх хэрэгтэй. Чил төрүүлвэл одоо мундаг гэж хэлэн чамаг Монгол хүүхд учраас гээд ийм сэтгүүтэй байсан бол миний хүүхэд 3 дугаар ангид орохдоо тэр баг гүгээгүй. Тэр баг зүгээр л ингээл алхачихсан. Тэгэлгүй яасан бэ миний хүүч яа гүйсэнгүй. Би гүгээд яах юм? Би төрүүлээд яах юм? Ямар ялгаатай юм? Миний адилхан цагаан малгай өмсөж байгаа хүүхдүүд тэд нар бүгд л мундаг байж чадахгүй бол цагаанууд төрүүлэхгүй. Улаанууд л төрүүлчихнэ. Тэгэхээр би ганцаараа нөх амар төрүүлээл нэгт орлооч гэсэн хин нэгэн найз маань арай дутуу оноо авах юм бол бид нарт хожигдэн штэ. Тийм ч энд би тэгтлээ ингэж яах юм улаарч яах юм. Би ялахын тулд улаарч яах юм гэдгийг аав ээж хоёрт ингээл би заавал ялахч байх эсгүй гэдгийг маш ингээр ойлгуулж өгч байгаа юм. Тэгээд за энэ бол бидний хувьд бол маш том алдаа юм байна. Хүүхд мундаг байх албан байна гэдгийг ясмахандаа шингэтэл ойлгуулж өгч байгаа Японы соёл. Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Швейцар улсаас холбогдож байгаа төлөөлөгчтэйгээ холбогдёо. За тэгээд энэ сэдвийн талаар та бас ямар мэдээлэл бэлтгэсэн бэ? Энэ талаар бас бидэнтэй бас ярилцахгүй юу? Сайн байцгаана уу? За дэлхийгээр тархан суугаа монголчууд ба энэ өдрийн мэндийг хүргэе. Ерөнхийдөө бол ер нь хүмүүсээс ингэ асуухад ер нь Европ
Ерөнхий Европ бол ер нь баг л ойролцоо баг. Ер нь баг л ойролцоо байгаа. Бусад орноос гисэн ганц хүмүүсэл ингэ ярьж хахад. Европт бол ерөөсөө хүүхдийн эрхийг бол мэдээж хамгийн өндөр тавьдаг. Европ хүүхдийн эрхийгээ дараа нөгөө эмэгтэйчүүд өндөр настан тэгээд нохоо нөгөө гэрийн төлөөр амт ингэдэг. Эрчүүд бол хамгийн сүүлд байдаг. Тэгээд удаасаа хүүхдийн эрхийг бол Европ хамгийн одоо эхэмд одоо дээдлэлд үздэг юм байна. Манайхнаас бол арай онцгой юм нь Европ бол хүүхдийг ер нь багаас нь бие даад сургадаг юм байна. Манайх шиг нөгөө яаш ил аялаа 96 сар мартаагаас хүүхдийг 7 хоногт 2-оос 3 удаа юм уу? Одоо тийм юм да тэр яаш ил нөгөө като гэсэн ха. Тэр нь тийм байна. За. Кита тийм кита гэсэн. Тэрэндээ явуул юм байна. Тэрэндээ явуулаад тэрийг бас нөгөө 7 хоногт 2-оос 3 удаа явуулчихлаа зөвхөн их цагаар биш. Өөрөнгө үдээс өмнө 2-3 цагаар ч юм уу явуулт юм байна хүүхдийг багаас нь. Тэгээд хүүхдийг багаас бие даалгаас сургаад одоо дөнгөж хүүхэд төрснөөс эхлүүлээд Европын хүмүүс нөгөө тусдан онтуулдаг, тусдан орон дээр өрөөнд нь онтуулдаг гэж бүх зүйл нь тийм яш үе шаттайгаар явд юм байна. Тэгээд хүүхдийг бас ерөөсөө шахахгүй. Яг л хүүхдэд ер нь юу хүсч одоо талаар сонирхолтой байх тийм хүүхдээс асууж одоо хүүхдтэйгээ ярилцаж яг хүүхдтэй бас том хүн шиг ер нь ярилцаж эхэлдэг юм байна. Манайхан ч юм бол бас арай нэг бага насны хүүхдийг ингээд нөгөө ээж аав нь яриад суучаад чи бид том өний өрөөнд оролцоод бай, чиний нас болоогүй гэдэг дэгдэж штэ тий. Эднийх нь бол тэгдэггүй юм байна. Ерөөсөө хүүхдтэйг амар нээлттэй бүгдээрээ чи юу хүсэж байна, чи ямар байна гэдэг яг том хүн шиг бас ярилцдаг нь бас хүүхдийг илүү одоо дэлгэрэнгүй бусдад өөрийгөө танилцуулах өөрийнхөө одоо хүсэл сонирхлыг бас мэдрэмж төр замыг нь бас нээж өгдөг юм болоо гэж бодлоо. За тэгээд эднийх бол сургалтын хувьд бол эднийх бол сургалт нь бол маш хялбархан. Тэгээд ер нь энд одоо манай нэг багш найз хүүхэн одоо ингээд Монголоос ирээж ил гарсан болж байгаа. Тэр хүүхнээс би ингээд асахгүй чамд одоо чи бол багш хүний хувьд ингээд одоо манай хүмүүжил одоо сургалтын хувьд чамд ер нь ямар шоу санагдваа гэсэн чинь эднийх бол манай хүүхдүүд бол айгүйх болоо хүүхдийг хичээлээс шахдаг. Эднийх бол яг бид бүр амар шахадгүй юм байна. Яг хүүхдээ аясаар байдаг юм байна. Гэвч манай хүүхдүүдийн давуу тал нь шахуулсан ч гэсэн манай хүүхдүүд аягүй сайн сурдаг гинэ. Эднийх болохоор сургалтын хувьд бол одоо маш хялбархан. Ер нь ингээд сургалтын материалуудыг харж байхаар энгийн баш амьдралд ойрхон зүйлүүдээр хүүхдүүдэд сургах юм байлээ гэж сургалтын материалууд ингээд яг тэр бол багш хүний нүдэнд тэгж харагдсан юм байна. Хүүхдүүд бол ерөнхийд нь 3 настайгаас нь хүүхдүүд нь одоо юунд сонирхолтой одоо өөрийнх нь одоо тэр хүүхдүүд одоо зураг зурах ч юм уу дуу бүжиглэх ч юм уу ер нь хүүхдийн юм одоо тийм их юмд нь өөрсдийнх нь сонирхол дууланд нь явуулаад ер нь эхэлдэг юм байна. За цэцэрлэг яг цэцэрлэг бол 4 настайгаас нь цэцэрлэг эхэлдэг гэж хэлээ. За тэгээд ауштам нь бол бас юу гэнэ? Манайх ч нэг хүүхдтэй ингээд за ээж нь чамайг одоо дараа цагт тийм тахаа маарж өгөх гэдэг юм уу тэгж тагуул явуулдаг бас манайхан ч яг үүнд бол заримдаа бол яг мэдээж бас амсантай хүмүүс шүү дээ. Энэ ч бол бас яг 100% болохгүй шиг санагдаад байна л да. Одоо бидний үед ч гэсэн бас тийм их юм байсан юм чинь. Тэгээд эднийх болохоор хүүхдтэй явах шийдсарс хүүхдтэй бол ерөөсөө бидэж худлаа хэлдэг юм байна. Хүүхдэг бол одоо үнэнч зөв шударга байхыг зааж өгдөг юм байна багаас нь. Тэгээд биеийн даалга нь үнэнч зөв шударга байхыг зааж. Тэгээд хүүхдтэйгээ ярьчихэд одоо би чамд дараа 7 хоног тэгнэ ингэнэ бол яг хүүхдтэй амсна бол биелүүлдэг юм байна. Тэгээд цагийг бол ерөөсөө маш үрд үнтэй яг викендийн амралтын өдрүүдийг чинь викендийн амралтын өдрүүдийг чинь хүүхдүүдтэйгээ яг сайн өнгөрүүлдэг юм байна эдний хаа. Чинь одоо амралтаар бид нар хүүхд маань одоо юу хийх туфтаа байна. Хүүхд маань амралтаар юу хийх туфтаа байна? Ууланд гарах сонирхолтой байна уу? Свимингэд явах амралтын хүүхдүүд маань амралтанд одоо уул руу явах сонирхолтой байна уу? Свимингэд яв орох сонирхолтой байна уу? Энэ хүүхд энэ өдөр яамаар байна? Тэр бүгдийг нь бол яг хүүхдүүд бол маш сайн зориулдаг. Сургуулийн амралтаар ч гэсэн одоо эднийх яг амралт бол яг төлөвлөгөөний дагуу явагддаг. Амралтыг ч гэсэн яг өөр хүүхдүүдтэйг өнгөрүүлдэг гэж эднийх хэлээ. Тэгээд бага насны хүүхдүүд бол одоо хүмүүсээс ингээд ярьж хаад бага насны хүүхдүүд бол айгүйх юунд сургадаг. Өглөө одоо цэцэрлэгт нь одоо хөргөж өглөө ч гэсэн хүүхдээ хүндлэх одоо үнтэй мэдлэх зэргийн иймэрхүү соёлоодыг бол айгүй сайн суулгаж өгдөг гин. Багш нь өөрөө ч гэсэн гарч ирээд оо Мелиса чи ирсэн үү? Өглөө нэмээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хэлж хараад явсан гэсэн бодлоо өөрөө сайхан өнгөрүүлээрэй гэхээр одоо хүүхдийн ерөөсөө багаас нь хүүхдийг хүндлэх мэдлэх ерөөсөө тийм хүмүүдэг бол айгүй сайн сургаж эхэлдэг гинэ.
Ер нь бол багаас нь хүүхдүүд бол яг цэцэрлэг дээр нь бас ном бас аягүй уншдаг, энэ бүхний зураг их зурулдаг. Энэ одоо манай Монгол төс байдаг л ахаа. Тэгээд эхний бол илүү ихээр бол намайг бол маш их уншуулдаг. Хүүхэд гэртэ ирчээд ингээд ном уншиж өгөө. Гинэ хүүхдүүд шл. Манахаар бол ингээд манахаас ингээд аваад үзэхэд бол арай өөр юм нь юу вэ гэхээр ингээд би өөр бас ингээд одоо гадаад нөхцөлтэй нэлээд ингээд төвлөөдөөс юм хэрэг ингээд асуугаад юм байна. Тэгэхээр бол гинэ надад одоо нявка танаа Монгол орно танаа одоо энэ Аас хүмүүсийг бол илүү тийм гэр бүлсэг бах гэж миний бодлоор бол танаа хүмүүжил бас илүү зүгээр ах гэж эднийх нь тэгж хэлжээ. Зүгээр энэ миний бодол шүү гэж. А тэгээд яагаад чи тэгж бодсон гэсэн чинь танаа Монгол хүмүүс бол илүү нөгөө нэг монголчуудын газ авууштай байна. Та нар бол одоо хүүхдгийг бол ингээд яг багаас нь гэр бүсгэр та нар илүү бие бинийгээ гэсэн сэтгэлтэй. Та нарыг хүмүүжүүд юм байдаг байхаа. Манай Европ бол бүх юм тустай. Одоо жишээ нь хүүхэд багадад тэ тэр хүүхэд сард нэг эднэр чинь нэг 200 эдэн франк юм уу нэг хүүхэд авдаг яваа бүгд талентай. Тийм болохоор чи энэ хүүхэд өглөө бас хүүхэд юу хийх ёстой? Яг өөрө манайхан ч бол илүү ингээд хүүхдүүдэд хувцсыг өмсөх нь за одоо хоолоо идэнгэ гэхэд эднийхэн бол өөрөө өглөө осно хоолоо идэх нь шүтээ угаана гэд чинь бие даагаас сургацсан байдаг учраас амьдрал дээр гараад ирэхэд бол нөгөө нэг одоо бид нар ер нь ярьдаг шүү дээ урд нь Европ ирэхээс өмнө хөшөө Европ одоо хүүхдийн Европ гэд одоо иймэрхүү бид нар бол тэгэж ярьдаг тэгэхээр иймэрхүү яриа чин одоо энэ байдлаас бас магадгүй болсон бах гэж тэгж илээ тэр хүн. Тэгээд яагаад гэвэл бид нар яг мэдээж хоолоо идэхтэй бүгдээр ингээд ширээндээ суугаад өнөөдөр юу өнгөрүүлсэн гэж ярьдаг боловч яг танаа монголчууд шиг одоо энэ Аас улсууд шиг ийм ботон бол хүүхдээ бүр ингэж бүх хүүхдийнхээ асуудалд оролцож ингэж бас юудгүү мэдээж насан туршигийн хүүхдүүд юм чинь ээж аавын хамтарт шийдвэр гаргам аа эднийхээ авууштай хүүхдийг маш хэмэлдэг дээдлж үздэг орон учраас одоо хүүхдийн эрх зөрчигдэн гэдэг асуудал бол бараг байхгүй эднийх хүүхдүүд бол са өрөөдөө эмхтэй хөлтөө охин бод тустай өрөөдөө тэгээд эрэгтэй хөчгсөн тустай өрөөдөө өөр өөрсдийнхөө өрөөд хизээч манаах шиг нөгөө ахトゥу ирж юм уу ирчлөө ирдэг нөгөө нэг эрэгтэй эмхтэйгээр бид нар бол тэгээд гэрт олоод омсол өсөөл тэгээд хөл толгоогоороо хараад унтдаг биднийх бол ер нь бол тийм байхгүй аа яг усаса бүртгаа хөвтийн дагуу чи тэр хөвтөд унтлахын өрөө бүх юм нь яг бэлдэгдсэн байх ёстой юм бэ. За баярлалаа. Ер нь бол Европын холбооны улсууд бол энэ хүүхэдтэйгээ харьцах харьцаа хүүхдийн хүмүүжил тал дээр ер нь ол төстэй юм шиг харагдчихжээ тий. А тэгээд бусад манай Европын орноос холбогдож байгаа улсууд бас санал нэгдэх баха. Би ч бас одоо яг Шведэд амьдарч байна. Гэхдээ бид тэр одоогийнхондоо нэг хүүхэдгүй бай хүүхдээ энд авчираагүй ч байгаа ч гэсэн энд байгаа хүүхдүүдийн хүмүүжил хүүхдүүдтэй яаж харьцах нь бас ингээд хараад байна л та. Тэгээд бас Монгол байхгүй юмнууд нь юу байна вэ гэдэг зүгээр хальтхан одоо ярихад болвол би бас анх ирчээд гайхаж харж ирсэн юм нэхэхэр жоохон цэцэрлэгийн хүүхдүүдийн одоо ижилхэн хувц өмсгөө тэр хүүхдүүдэд гарцаар гарахыг зааж өгч үлээ. Гарцаар ингэж гарна. Тэр надад айгүй тийм итгээд харагдчихсэн. А ягд үхэл би өөрөө баг багта 10 жил багта хүртэл тэрийг одоо манай багш нар ингээд бидний хөтлж яваад замын тэмдэглэгээ юм бидэг гарцаар ингэж гарлыг зааж өгч байгаагүй. А тэр их итгээд сонирн байсан. За дээрэс нь энэ хүүхдүүдэд юм юу байдг юм бэ? Одоо энэ бас л манай Монголд одоо сүүлийн хэдэн жилүүдэд яасан юм бага хүүхдүүдтэй юм нөгөө мөнгөтэй харьцах нь картуудыг гаргаж өгсөн байлээ. Одоо тэр картанд нь одоо тодорхой хэмжээний жоохон мөнгө байдаг. Өдөртөө тэдэн төгрөг одоо гарах лимиттэй байдаг. Тэгээд тэрүүгээр өөрсдөө тооцоогоо хийгээд юугаар яадаг. Мөнгөтэй харьцдаг. Шивэлүүд тэр надад бас илүү их одоо зүв санагдсан. Тэгээд заавал одоо 7 хоног болгон сар болгон аав ээж нь тэр хүүхдийн тэр картыг яг тэр заагдсан тэр мөнгөөр нь цэнгэлж өгөх ёстой. Карманы мөнгөөр цэнгэлж өгөх ёстой тийм. Тэгээд тэр хүүхэд тэр мөнгөө өдөртөө одоо юу гэдэг нэг жохон мөнгийг тэр өдөртөө л тэр картнаас гарна. Маш том юм өдөртөө бүгднгийг нь гаргах тийм юм байхгүй цаанаас нь банкнаас тэгээд тохируулцсан тийм банкны хүүхдийн карт гэж байдаг юм байлээ. Тэгээд манай Монгол та нар бас сонсчихсон уу тийм Монголд аль нэгэн банк хүүхдийн карт гэдэг банк картны үйлчлэгийг гаргаж ирсэн байхгүй тий? Ашгүй хүүхдийн картны үйлчлэл бол байхгүй шүү дээ. Байх. Хадгаламжийн үйлчлэгээ байх. Хадгаламжийн үйлчлэгүүд хүүхд өөрөө ингээд авч яваад одоо тусдаа 7 хоногтой тэргээд ингээд мөнгө гаргадаг юм бол байхгүй бах тий? Тийм зөвхөн насан турш хүүхэд л юм байна шүү дээ. Тийм байгаа.
А тэгэл одоо нэгд Европын орныг яриад хэлсэн чинь бусад Европын орноос холбогдсон улсуудаас нэг мөр яриад дуусчих гэж бодож байна. Юу Германаас холбогдсон маа. Тэ яг энэ дээр нэмж хэлэх юм юу вэ? За юу ингэж би ингэж бодлоо. Одоо Европ, Аз, Австрал ер нь тэгүүд хоорондоо ингээд ер нь өөр өөрч гисэн ер нь аль хүүхэд гисэн сэдвийн дор нэгдэж ирэхээр тэртээ тэргүй тэгүүд гэлтгүй айл болгон гэр бүл болгон хүүхдээ хүмүүжүүлэх гэсэн өөрсдийн гэсэн нэг юутай арга барилтай байгаа. Тэр нь алинч зүгхгүй алинч буруу гэхгүй анд германд хүмүүс хүүхдээ гой хүмүүжүүлээд Монголд болохгүй гэсэн юм байхгүй. Гол нь одоо энд хүүхдүүдээ ингэж хүмүүжүүлдэг юм байна шүү. За энэ аргыг хүүхдүүдтэй одоо хүмүүжүүлэхдээ ийм юм ашиглах зүгээр юм байна шүү гэдгийг үсэж байгаа хүмүүс маань нёгийг бодоод үзээсэл гэж бодсон да нэг хідэн ёо бэлт мэдээл бэлтлээ л те. Аа тэгээд хамгийн түрүүнд бол герман хүүхдүүд бол чихрийн хэрэглээ айгүй баг. А чихрийн хэрэглээ баг гэхээр одоо бүхэл хүүхд их баг насны хүүхд чинь чихрийн хэрэглээ ихтэйд ирэхээр бас айгүй олон өвчний их үсрүүд болдог. Тэр энэ болохоор хүүхдтэй чихэр хүүхдтэй одоо жишээл бөө уйл амьл намбун одоо ам өчг болоод одоо чихэр ийм их чихэр гэдэг юм бол чи орой шүдээ тэгэж угаан шүү. Шүд байгаа хөхгүй бол чиний одоо ингээд шүд болвол ингээд хүний бие хамгийн чухал эрхтэн гэдэг нь хамгийн багаас нь эхлээд яаж өгдөг. Суулгаж өгдөг. Тийм учраас чихрийн хэрэглээ айгүй баг. А баярын өдрүүдээр ер нь бол шоколад айгүй хэддэг. Тэгээд ерөнхийдөө чихрийн хэрэглээ баг чихрийг нь бол хэрэглээнд нь заагалж өгдөг. Тийм байгаа. А хоёрт нь болохоор намын соёл намын соёл болохоор хүүхдэд германчууд болохоор хүүхдэд намын соёлыг бол бүр төрхөөс нь эхлүүлээд ингээд амьдралд нь хөвшүүлж өгдөг. Энэ нь яадаг вэ гэхээр хүүхэд ингээд ухаан орсон цагаас эхлээд нам уншиж чадахгүй, үзэж чадахгүй ч гэсэн нөгөө нэг намаа мэдэрдэг. Энэ янз бүрийн хэлбэр дизайнтай намнууд одоо хүүхдэд зориулсан юм намнууд байдаг. Зарим нь тоглоомтой, зарим нь ингээд гараараа мэдрээд одоо галтгооны хэрэгсэлч гэх юм одоо плетикэн дээр энэ тагийг тавиад ингээд хайрах юм бол ингээд өндөг шарагдаад бэлэн болдог. Инглиэнглигээд арай болох юм унтах нь ингээд үлгэр уншдаг ч юм уу тийм ийм байдлаараа бүр ингээд тархинд нь суулгаж өгдөг. Ингэснээр хүүхд нөгөө нэг өсөж өөр ингээд том болох явцтай нөгөө нэг нам уншах таадал гэдгийг суулгаж өгчдөг. Тэгээ манайд ч юм бол бүгдөө уншиж эхлээл 5 6 дугаар анги ирэхээр аав ээ чинь та нар чинь нам уншихгүй нам унших гэд өөрсдөө хүүхдүүдийнхээ хажууд ингээд нам уншиж суудаггүй байж нам унш нам унш гэж авч өгөл орхичдаг бол герман хүүхдүүд бол ирээ бүр ингээд жоохон байхаас эхлээд ингээд нам уншаад суудаг. Унхныхаа өмнө 5-аас 10 минут ч юм уу өөрөө ингээд үтэн ат гшилт гэж ярьдаг юм байлээ. Юу үлгэрийн нам өөрөө өөртөө уншиж өгдөг. Уншиж сураггүй байхаас нь юм уу аав ээ чинь бол уншиж өгдөг. Тэгээ энэ яв энэ дадлаараа цаашаа ингээд би даад суралцах бүх одоо үд хаалга нь нэгддэг юм байлээ. Бүр багаас нь нэгээ суулгаж өгдөг. Дараагийнх нь болохоор хариуцлах хүлээх чадварыг бас айгүй багаас нь суулгаж өгдөг. Мөрөглөхтэй бол айгүй анхаардаг. Энэ юм дээр илэрдэг байх хэрэг би ингээд жис юм сургууль дээр нэг сургууль баг сургууль дээр очиж байсан чи хоёр хүүхд хоорондоо муудалцаад за тэгээд бидсэн чинь аав ээж нь ирээд энэ нам битүүр ингээ намайг зүгээр 50 байлгахгүй намайг уурлуулаад битүүр ингээ муудалцаад байна гэдэг хэсэж аав ээж нь чи надад асуудлаа өөрөө шийдэх хэрэггүй багш дээр л очиж байгаа. Манайд бол тоглолт тоглож чадахгүй бол одоо ингээ тоглохгүй байл битээ тоглох гэх бол ерөөсөө чамаг ингээд хүн уурлууллаа чамаг чиний амар тайван байдлыг алдагдуулах юм хийгээд байвал багштай хэл эсвэл зүгээр нөгөө хүн ингээ орхиод очих наатаа чинь шийдэж өгөх ангийн багш танарт ингээ туслах юм одоо яг чинь тусалдаг хүн чинь сургууль дээр юм байдаг учраас чи заавалчгүй тэр хүнтэй өөрөө модалцаад өөрийнхөө ингээд байх шаардлагагүй гэхээр юу яадаг юм бэ лээ. Одоо энэ нь болохоор заавалчгүй тэр одоо модалцсан хүн тэгээ өөрийн биеэрээ ингээд модалцаад цаашаа нөгөө маргаан болгоод байхгүйгээр багшаараа ингээд өөр ингээд туслах хүмүүсээр ингээд шийдвэрлэждэг. Энэ нь болохоор ингээд ийм эрсдлүүдээс бас яах юм бэ? Тэгээд дараагийнх нь юм болохоор германд хүүхдүүд нь смарт гар утас одоо ухаалаг гар утасны хэрэглээ бол 12 нас хүртэл бол хариутай. 12 нас хүрээд бол смарт
фон бол барьж болдог. Тэгээд 12 доош насны хүмүүс болохоор зөвхөн аав ээжтэйгээ харилцах тийм зүйл төвчлөртэй интернетэд холбогдох боломж болохоор болдог. 12-оос дээш болох юм бол хүснээ ингээд хэрэглээ явдаг. Тийм хэрэглээ байдаг. Энийг ба мэдээд авчвал бас яг их зүгээр юм шиг санагдсан. Дараагийнх нь болохоор цаг баримтлал нь цагийг бол хийх ёстой юм а хийх ёстой цагт нь тийм. Жишээлбэл одоо манай Монголчуудын бодлол хүүхдүүдийн аавэжтэй хамт суу, аавэжтэй хамт суугаад орой насны хязгаарлалттай хүүг нь мэдгүй киногаа ингээл хүүхдүүдтэй бодон дээрээ суугаад 10-11 цаг хүртэл үзээ суудаг бол энд үгүй. Хүүхд бол 8 цаг гэхэд орондоо орцсон байх хэвээр 8 цаг гэхэд бүх юм дуусаад үлгэрийн нам уушаад орондоо орох хэвээр гэсэн заалт өгдөг. 8 амралтын өдрүүдээр бол энэ 8-аас 9-өөс 10 муу юм баг цаг 2 цагийн илүү ингээд юу үзэж болдог. Гэхдээ заалч хүсдэг нөгөө нэг телевизийн програмууд нь бол сувууд нь заалчгүй насныхын заалтыг байнга гаргаж явах хэрэгтэй. 12-оос дээш нас эсвэл 8-наас 7-наас хүртэл хийх мэтчилэн. Тэгээд бас хүүхэд ингээд өөрөө ингээд сонголт хийх бүх нэг юуныг үлдээж өгдөг. Яа жишээлбэл одоо ээжтэйгээ хүүхэд ээж аавтайгаа одоо ингээд дэлгүүрээр явж байгаа юм бол ямар нэг тоглоом эсвэл одоо нэг чанаргүй хямдхан мөртлөө айгүй нэг хүүхэд чинь юм чамайн юм дуртай байдаг штэ. Тим эмээг авна гэд ингээд зөрүүлэх юм бол ихний ээлжинд аваад өгнө. Тэр тоглоом угаасаа л нөгөө нэг хэврэг тиймэрхүү одоо жишээл тоглоом дээр ярих юм бол хэврэг байх юм бол тоглож явах хэрэгтэй. Нэг удаан 7 хоногт ч юм уу нэг удах нь эвдрээд эсвэл ингээд байхгүй болчихлоо гэхэд окей. Чи өөр ахаг хүссэн, чамд өөр юм авах сонголт байсан чинь надтай зөвлөлдөх боломж чамд байсан. Одоо чиний тоглоом чи эвдэрчлээ энэ бол чиний л сонголт байсан. Чи сонголтоо хийсэн. Одоо чиний үр дүн чинь ийм гэдэг юм яг багаас нь ингээд яадаг. Тэгээд хоёр дахь удаагийнхаа худалдаа авалтын дээр юм жишээлбэл гэдэг ярилт. Эжээ би энэ тоглоомыг авбал энэ одоо ингээд яах вэ? Энэ зүгээр үү гэдээ ярьдаг болсон. Болсон юм байлээ. Тэгээд нөгөө нэг өмнөх нэвтрүүлэг дээр бас нэг хальт өрдөд өнгөрч ирсэн. Мэргэжил сонголт дээр бас айгаа хөт нөгөө нэг хүүхдийг багаас нь ядаг. Манайхан ч нөгөө нэг том дарга боос мундаг мессен дээр очиул хүүхдүүд гоё гэж ярьдаг бол энд бол хамгийн энгийн ажлуудад айгүй туртай байдаг. Яг л хамгийн энгийн ажил бол хүмүүс тосолдог гэдгийг хүүхдүүд нь. Жишээлбэл гал унтраадаг. Одоо юу? Гал сүнөгч гэдэг хүн бол ингээд хөрхийн манай ингээд хуршийн айл хатж байвал энэ гал сүнөгч ирээд тэр амар хастаа хүмүүс туслаад хүмүүс ад жаргал бэлэглэж чинь энэ бол айгүй гоё мэрэгжил гэдгийг хүүхдүүд ингээд айгүй сайн ойлгодог. Яг хүүхдүүд тоглох туртай байдаг. Тэгвэл бийн тамирын багштайгаа тийм одоо би бэлдрээ хөгжүүлэх багштайгаа ингэж айгүй тоглолтог. Эднэр бол хамгийн хүн дад жаргал өгдөг хамгийн гоё мэрэгжил учраас миний хувьд ийм юм байж болно. Мэрэгчлүүд чинь ийм юмтай шүү гэдгийг бол багаас нь хэлд өгдөг. Тэгээд мэрэгчл болохоор аав ээжтэй одоо жишээл өсвөр насны хүмүүс яваад ирэхээр хүүхдүүд нь чи миний хувьд ийм юм бол гэж зааж өгөхгүй хүүхд нь одоо жишээл сургууль орохдоо сургуулаа хүртэл өөрөө сонгохдаг. Жишээл аав ээж би одоо нэгтлэн бодогч болмоор энэ айл сургуульд орох вэ биш. Би одоо ингээд нэгтлэн бодогч болохыг би ингээд хүсэж байгаа маа. Тэгээд би ингээд хайгаад интернетээс хайгаад үзлээ. Надад ийм юм сонголт байгаа юм байна. Одоо ч үл герман нэгтлэн бодогчдлэрэ ийм сайн сургууль, ийм сайн сургуулиуд байна. Би нэг хайгаад үзлээ. Энэ сургуульд би материалаа өгүүлэх явах болоо. Та юу гэж бодож байгаа юм гээд айгүй тийм нээлттэй харилцдаг. Тэгээд одоо эцэг их нь одоо зөвлөх юм нэрээ зөвлөөд ингээд мэрэгшлийн тал дээр бол ингэж яадаг. Тэгээд герман хүмүүсийн хамгийн том авах юм нь ерөөсө ичих гэсэн юм байхгүй. Одоо жишээлбэл хинч ингээд годамжинд гараад дураараа бүжгэлж яадаг. Тэрийг хараад хинч сонин гэж харахгүй, тэрийг хинч тийм юу байна гэж харахгүй. Цэцэрлэг дээрээс баг бүр ингээд боловсролын систем цэцэрлэгээс эхлээл ингээд хичин гэх юм байхгүй. Том хүмүүстэй ажилласан чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлдэг бол та тийм учраас одоо олон хүний өмнө гараад айц гэдгийг бол бүр багаас нь мартчихдаг тийм айц баг байдаг. Тэгээд хамгийн сүүлийн сонирхолтой ярих юм ингээд манай орс хэлний маань нэг багш байдаг гэсэн. Тэгээд ярихдаа Монгол хүүхдүүд
хоёр хүүхэдтэй нэг нь Оросд цэцэрлэгт явжсэн, нэг нь Монгол цэцэрлэгт явжсэн. Тэгээд Монгол цэцэрлэгт явжсэн хүүхэд нь болохоор цэцэрлэгтээ явах амар дургу уйлаад байдаг. Оросд явжсэн хүүхэд нь болохоор айгүй дуртай цэцэрлэгт явна гэхээр баярлаад аваа баяртай гэж гүйдэг. Тэгээд яагаад гэдгсэн чинь Оросд бол ингээд нээлттэй ингээд хүүхдүүдтэйгээ яг найзууд шиг нээлттэйгээ багшийнхаа хүзүүнээс зуралцсан гэрлэгөө явуу гэхээр явахгүй багштайгаа үлдэн гэж үлдэг. Монголд бол багш нь загинадаг, багш нь ингээд одоо зандардаг, илүү дотоо юм ингээд ярьдаг. Тэгээ Монгол хүүхдүүдийн ганц даваа цэцэрлэгдэн зөндөө тоглоом байгаад идэв хийж усны алчаараа л юм тоглоом хийж сурдаг гэж шигэлжсэн. Тэгээ зөндөө тоглоом байдаг чийдсэн тэрийг авч тоглох ирэхгүй багш загнаад юм учраас өөрсдөө сатуулад усны алчаараа л тоглоомоо хийдэг гэд энд бол яг орсын систем. Тийм бай, тийм бай. Бас их баярлалаа. Тэгээ бас нэг би бас тий Европ дээр нь бас нэмээд хэлэхэд энд нэг бас манай Монгол байдгүй нэг юм одоо яг хүүхдийн хүмүүжилд нөлөөлдөг энэ сургалтанд нь бас нэг зайлшгүй хамт ордог юм нь энэ Европт юу байна вэ гэхээр одоо энэ хүүхдийн нийгмийн ажилтан гэж нэг хүн байна. Сургууль болгонд за Шведд бол байд. За энэ нийгмийн ажилтан яадаг вэ гэхээр хүүхэд тус бүртээ хичээл дээр нь уулзаад ар гэрт нь юу болж юм? Аав ээж нь чамтай яаж харьцж юм? Эмээ өвөө нь яаж харьцж юм? Ээж аав хоёр нь хоорондоо яаж харьцж юм? Чамд ямар нэгэн проблем байна уу? Асуудал байна уу? Хүүхэдтэй нэг одоо бүр тулж ингэж ярилцдаг. Тийм нийгмийн ажилтан сургууль болгонд байна. Ахлах ангийн цэцэрлэгийн хүүхдүүдэд байна. Тэгээд тэдний үзэл бодлыг бүгдийг сонсчоо. Тэр нийгмийн ажилтнуудын мэрэгчлүүд нь юу гэхээр дандаа бүгд сэтгэл зүйчд байдаг юм байлээ. Хүүхдээс юу асуувал юуг яриул тэр хүүхэд ярих уу бүгдийг ярьдаг юм байна. За тэгээд тэр хүмүүс цаашаага өөрсдийнхөө тайлангаа гаргад юм байна. За одоо энэ бата гэдэг хүүхдээ аав ээж хоёр нь асуудалтай байгаа юм байна. Аав нь арх уулах юм байна. Ээж нь хэвчих юм байна. Аав нь хар тамхи хэргэлдэх юм байна. Энэ бүх юм хүүхдээс нь сонсцоод тэгээд гэр бүлийн цаана цаашаага ингээд бичээд цагдаагийн газар хяналтанд өгчдөг юм байна. За тэгээд хяналт цагдаагийн газрын чинь ингээд хянаад тэр хүүхдээ ярьсан юм хүүхэд юм чи худлаа ярьж бас болно шүү дээ. Тэ? Тэгээд ингээд тэр бүгдийг баталгаажуулаад үнэхээр тэр хүүхдээ ярьсан үнэн байх юм бол нөгөө аль хариуцлага тооцож аав ээж хоёр нь хоорондоо асуудалтай ч юм уу хүүхдээ зодддаг ч юм уу эмээ өвөө нь муухай хайрцдаг ч юм уу ийм байх юм бол хүүхдийн хариуцлага тооцоолно дээрэс нь маш том сургалтанд явуулд юм байна. За бүр цаашлаад хүүхдийг хурааж авах хүртэл хэмжээнд аваачдаг юм байна. Энийг бас анхудаа харчаад бас гайхаж байсан. Энэ асуудал, энэ нийгмийн ажилтан гэдэг энэ мэрэгжил, энэ хүн одоо яг манай Монголд маш их өгүүлэгдэт байгаа юм болов уу гэж битээр бас дотроо би яриад байгаа. Одоо шууд Канадаас холбогдож байгаа, шинээр холбогдож байгаа улсуудынхаа юу сонсоод явчих. Аа би болохоор яг энэ нөгөө хүүхдийн хүмүүжлийн тэрийн талаар яг мэдсэн байсан юм шиг төв жил юм сургалтанд суудсан байсан. Оо за. Тэгээд нөгөө тийм одоо нөгөө манайхан болон бусад орнууд ер нь хүүхдийн хүмүүжлэгээ яхаад хэвчлэн цэцэрлэг сургуулийн наснаас нь ярьдаг шүү дээ тий. Аа. Багштай одоо багш сургуулийн орчин. Тэгэхээр Канадад болохоор хүүхдийн хүмүүжлэг гэсэнд байх үеэс нь эхэлж ярьдаг юм байна. Оо за. Тэгээд одоо хүн бүрлдэж байгаа учраас тэр хүүхдийн эрх хүмүүжил бол гэсэнд байх үеэсээ явагддаг. Аа тэгээд тэрийг болвол нөгөө хүмүүс ч нада өөрийгөө хизээж ирэмсэн болоод яах вэ хөө гэдгээ жишээ нь хүн болгон бас мэдэхгүй шүү дээ тий. Зарим хүмүүс ч нэгэл төлөвлөөгүй байж аад бас жирэмсэлт болно. Аа тэгэхээр жирэмслээд ингээд эмчийн хяналт мяналтанд ороод явсны дараагаар сургалтанд суулгад юм байлээ. Аа тэгээд бид хоёр болохоор 6-7 хоногийн тэм сургалтанд суулсан. Аа тэгээд тэр сургалт нь юу ярьдаг вэ гэхээр хүүхдтэй болсон цагаас хойш хүүхдтэйгээ яаж харьцах талаар гэр бүлийн хүмүүжлийн талаар ихэвч ярьд юм байлээ. Аа тэгээд энэ сургалт бол надад одоо ястаа Монголд хүмүүс хэлж өгөх юмсан гэтэл олон төрлийн зүйлийг ярьжсэн. Аа тэгээд ахгийн одоо чухал зүйлүүдгүй хүмүүс ч ингээ хүүхдтэй төрүүлэхээр яаж хөхүүлэх үе яаж холох үе тэрийг л боддог байхгүй биш хүмүүжлийн том болохоор нь гэж гарах байх шүү дээ. Аа гэтэл нөгөө хүүхдтэй яаж асарч хамгаалах бол угаасаа ойлгомжтой. Аกтай хүүхдийн хүмүүжил бол хүүхэд сууж сурах айгүй чухал юм хэлгээ яриад харна. Би нөө одоо дөнгөж төрж байгаа хүүхдтэй юу суулгах юм уу яриад идэм бол таа гэж бодож ирсэн. Хүн жаа Канадад ингэдэг гинэ. Канад хүүхэд төрсэн цагаас сууж сурна гинэ.
За тэрийгээ ястаа суулгадаг юм байлээ. Тэгээ яасан гэсэн чинь нөгөө нэг төрсэн цагаасаа угаасаа карс эдэн суулгаад одоо та нарын сууж байгаа амьдарч байгаа орнууд ч гэсэн тэгж байгаа шүү дээ. Тэгээ ерөөсө 3 хоногтойгоос нь ингээд суулгаад нас цаашаа явхад жишээ нь хүүхэд ингээд хамгийн анхны аяллалын одоо хүмүүжлээ ээж аваас олж авч байгаа. А ээж аав тэрийг хийхгүй байх юм бол торгуулдаг ч юм уу тий. Аа тэгээд хүүхдийн өшөө нөгөө хүмүүжлийн тал дээр гэртээ ингээд хүмүүжж байгаа хүүхдүүд чинь жишээлбэл 11 нас хүртэл хүүхд ерөөсөө гэртээ ганцаараа үлдэж болохгүй. Аа тэгсэн мөртлөөсөө одоо 12 13 нас хүрээд ирэнгүүт тэр хүүхэд эргээд өөрөө хүүхэд гарч болно. Аа тэгээд хүүхэд хаас уултан цуугаад сурсан юмаа тэр дүүнэртэй зааж өгдөг гэд. Аа тэгэхээр нөгөө хүүхэд хүмүүжлийн болоод анхнаасаа ингээд гэрээсээ сууж сураад орчин тойрноосоо тий ингээд олж авах маягаар явт юм байлээ. Аа тэгээд түрүү нөгөө нэг сургуулийн тухай ярьж байхад бол ийм юм байлээ. Нөгөө миний бодлоор бол Монголд ингээд их олон хувийн болон улсын сургуулиуд байдаг. Ялгаа цаг гарсан байгаа учраас хүмүүс одоо яг яах ёстой талаар хоорондоо ярилцаж, тохиролцож одоо тэгэж одоо тогтсон тийм сургалт байхгүй юм шиг санагдаад байна. Аа гэсэн Канадад та хүүхдээ одоо ийм хоолтой сургуульд явуулна, ийм хувцастай, тийм юмтай явуулна гэсэн ингээд дүрм журм байгаа. А тэгээ тэрийгээ яг түрүү нөгөө та нарыг ярьжсэн шиг ингээд араас нь одоо нэхэж биелэлтийн шаардж идэг. Тэгээ энэ дээр нэг жишээ гарсан чинь миний одоо таньдаг тийм тань бид нэр хамт амьдардаг солонгос хүмүүс маань юу ясэж та. Тэгтээ зориулаад нөгөө эрпортоос одоо хэл гоё юм гар марны жоох өсөр насны охиндоо зориулаад гоё тосмос аваад өгсөн байна л да. За. Чамдтай мандтай сайн байна ингээл аваад өгсөн. Тэгээ байжс чинийг үүдэр ээж аваад уцаар яваад та юу аа хот хэрэгэд өгч байна. За уучлаарай байж гараа. Уянга байж гараа. Соёло сонсож байна уу? Соёло машины нөгөө цонхн онгорхоо агаам уу? Чиний юу аамар дуу бүгдийг дарж орж ирээд болов уу? Салих орж ирээд байна тий. Тэгээд нөгөө хүүхдийн хүмүүжил дээр бид нар нөгөө хүүхэд тгийх ёстой, ингэх ёстой гэхээсээ өмнө бид нарт ингээд сайн ярилцаж тогтсон дүрм журам хэрэгтэй юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө дүрмээ дагаа яваад ахаар угаасаа хүмүүжлгүй хүн ч гэсэн хүмүүжлтэй болно. Ягаад гэвэл дүрэн байгаа шүү дээ, тий? Тэгээд би одоо нэг дүрмний тухай ярих гээд байгаа нь одоо нөгөө Канадад байдаг нэг солонгос хүн нэг хоёр өнөртэй тоос скин одоо лошн мошн охиндоо аваад өгч юм байна л да. Өсвөр насны охиндоо. Тэгээ охин нь юу ч болохгүй тэрийг сургууль дээр очсон байсан чинь сургуулиас нь ээж аав руу нуцтал. За танай охины талаар ярилцах хэрэг байна. Та хүрээд төр гэхээр нөгөө ээж аав надаа ажилла хаяалсаа бараг миний охин хүцэн болов уу гэж бодож очсон шүү дээ, тий? Ажил руу нэрсэн чинь. Тэгээ яваад очсон чинь та ингээд манай сургуулийн дүрмийг зөрчсөн. Манай сургууль дээр ийм хурц өнгөртэй дүрм төрхөж болохгүй гэсэн ийм дүрм байдаг. Та манай ингээд ханыг хар гэсэн чинь ингээд хаман дээр одоо оюутнууд өндөр үсгээр гутал өмсөж болохгүй, хурц өнгөртэй юм төрхөж болохгүй. Яагаад гэвэл зарим багш оюутнууд хашилтай байдаг болохоор та хин нэгний эрүүл мэндэд одоо сөрөг нөлөө үзүүлсэн бичсэн. Тэгээд та ингээ манай дүрмийг орлоо ингээ зурчихсан. Тэгэхээр одоо та хүүхдтэй дахиж одоо хүүхдээ авчирч аваач усанд оруулаад сайхан эргүүлээд гоё төвхөн болгоод бид нарт авчирч өгөө гэж явуулсан байгаа байхгүй юу. За. Тэгээд нөгөө ээж аав нь энэний төлөө дуудаад захтай яа гэхээр ингээч одоо дүрмэл зурцсан бол ямар ч ээж аав дуудагдах ёстой. Тэр дүрмийг их зурчноо одоо жоохон зурчноо ерөөсөө хамаагүй. Зурчил бол зурчил. Тийм зөрчсөн л болвол дуудах ёстой гэж бичсэн. Тэгэхээр нөгөө миний бодлоор бол бид нар хүүхдийн хүмүүжэл гэж хүүхдээ нөгөө нэг дагинж магнахаас өмнө манай Монгол улсад хүүхэд ямар байх ёстой юм бэ? Сурагч хүн яг ямар байх ёстой гэсэн нэг тийм дүрмтэй болмоор юм шиг байна. За тэгээд тэр дүрмийн уянч бай, улсын ч бүх сургууль мөрдөж болдог. Тийм одоо нэг энгийн хүн болгон биелүүлж болохоор дүрм. Тэгээд тэр дүрмийнхаа араас ингээ багш нар сайн хөөцөлтөөд тийм хийж явах юм бол айчмда хүн болох юм ингээд дүрмээр яваад ах юм бол тэр чин хүмүүжил гэж би бодоод байгаа. Зөв зөв. Маш гоё санаа. Бас л манай Монголд байхгүй Монгол хөрсөн дээр бууж болох үед санааг болов хэлж гээд. Тэгээд одоо ингэж бодоод байгаа. Би биднэрт бас 10 жил ингээд усын сургуульд явж байхад сахилах багтай байх ёстой энэ төр гэдэг дээ шүү дээ тий. Тэр чин дээр сахилах дотор чин дүрм орох ёстой байхгүй тий. Сахилтай ирэх ёстой.
өртөө ус төрөхгүй, хит богны бүг өмсөхгүй ч юм уу, эсвэл одоо тэр сургуулийн формо өмснө, өндөрсгээд готл өмсөхгүй үйлсгүй ч юм уу да тий. Тий, тэгээд нэг тийм ингээд дүрм журамтай байх юм бол тэгэл дүрмээр дагаад ах юм бол хүмүүжлгүй айлын хүүхд байлаа ч гэсэн сургууль дээрээ ирээд зөв хүмүүжлтэй тий, найз нөхдөгээ хараад ингээд дагаа явж болох юм шиг санагдаад байгаа. За. За баярлалаа. Тэгээд одногийнхон бодлыг сонсмоор байна. Одно маань өнөөдөр Америк нэгдсэн улсын аль хот вүлээ? Сант Луис. Сант Луис хот. Тий, Сант Луис хотоос бидэнтэй холбогдож байна. За тэгээд одоо Америк нэгдсэн улс маань энэ хүүхдийнхаа энэ хүмүүжил, энэ хүүхэд гэсэн энэ дээр ямар бодлого одоо барьж байна? Чинийг амьдарч байгаа энэ хотод бас бусад одоо нийт Америкийн том том хотуудын юунаас ялгаатай юу? Хот хот тус тустай байдгүй. Энийг нэг тодорхой яриач хөө. Аа. За бүгдээрээ сайн байцгаана уу. Аа. Тэгэл за Америк нэгдсэн улс гэлтгүй ер нь хүүхдийн би одоо юм уншиж хаад ер нь хүүхдийн тарих 0-5 насны хооронд маш хурдтай хөгждөг гинэ. Аа тэгээ яг тэр хурдтай хөгжиж байгаа хувцад хамгийн ойр байдаг хүмүүс нь эцэг их өөртөө байдаг. За тэнгууд эцэг их хамт хамгийн ойр байдаг хүмүүс нь учраас хамгийн анхны багш нь эцэг их нь өөртөө болตก гэж энд үздэм байх. За тэгээд тийм болохоор одоо яг төрүүчийн одоо Швейцарын Европын албаны улсуудын төлөөлөгч нарын ярьж байгаасдсэн шиг одоо ном уншиж өгдөг, ном буцаага тэрний хандлаар ярилцдаг. За тэгээд нөгөө нэг том хүн ярьж байхад нь дундуур нь манайхан ярьж болохгүй гэдгийгсэн. Тэгээд яг тэрэн шиг тийм юм байхгүй бол чөлөөтэйд яг том үнтэй чөлөөтэй ярилцдаг гэдэг юм байна. За тэгээд тэгээд сургуульд ороод миний чи хаа ер нь уншиж хаад нэг өөр юм боллоо. Юу гэдэг юм бэ? Одоо сургуульд орнгоот нь эцэг эхчүүдэд өөрсдөө зориулсан тусгай тийм вэбсайт байдаг гинэ. Тэр вэбсайт дээр нөгөө багш нар нь одоо хүүхдүүдийнх нь ямар хичээл дээр авсан, ямар дүн авсан тий. За тэгээд зан төлөв нь ямар байна? Зан төлөв нь өөрчлөгдөж гин үү гэдэг бичсэн байдаг гинэ. Тэгээд эцэг их тед нар одоо вебсайтаараа ороод сануулж үг юутаагаараа ороод байнга ингээ ажиглаж идэг. За тийм ажиглаж байхад одоо ямар нэг хичээлийнх нь дүн нь буурж ах ч юм уу те. Тэр тохиолдолд одоо загнахынхаа оронд чи яагаад одоо энэ дээр юм уу авсан гэдэг ч юм уу те. Тэрнийхээ оронд айгүй ярилцдаг юу болов те. Юу нь одоо чамд ойлгохдохгүй байна. Эсвэл нэг юм нэг хичээл дээр муу байлаа гэхэд нөгөө хичээл дээр бас сайн байж болно те. А тэгвэл одоо тэр сайн талыг нь илүү магтдаг ч юм уу. Тэгэх юм бол нөгөө хөлт нь урам ороод ингээд улам их сурах ирмэлттэй болдог гинэ. Аа. А тэгээд бас нэг гоё санагдсан юм нь болохоо энэ болохоор сургуулаас бас өөр хэлээд юм шиг байна. Ер нь аль хэдийн ихэнх сургуульд болохоо community service гэдэг одоо нийгэм рүү чиглэж хандсан тийм хөтөлбөр багцсан байт юм байл та босролынх нь хөтөлбөрт нь. За тэр нь яадаг вэ гэхэлэр хүүхэд одоо юу гэдэг юм ямар нэг нийгмийн тийм ажилд оролцсон байх хэвээр. Одоо жишээлбэл тухайн одоо манайхаар ярил хорооных нь ч юм уу тий нэг одоо нэг хөгшчүүлийн асрах газар очиж хөгшчүүлдэй ярилцдаг ч юм уу тоглолцдог ч юм уу тэгж цагийг өнгөрөх хэвээр. А эсвэл өөрийнх нь насны эсвэл имлэх твцж байгаа өөрийнх нь насны хүүхдүүдтэй очиж хамт тоглолтоо ярилцдаг ч юм уу тийг цагийг өнгөрөх хэвээр. А эсвэл амтан яаж хайрлах уу гэдэг захын тулд одоо нөгөө амьдтын юун дээр очиж сайн дурын ажил хийдэг ч юм уу тийм байд юм байна л да. Тэгэхээр энэ нь болохоор хүүхдүүд юу төгөхөр нөгөө хүмүүс бие биенийг хайрлах, амьтан хайрлах тийм хүндлэх тийм хүмүүжлийг олгод юм байна л да тэрүүгээрээ. Энэ дээр болохоор нэг юм хэлгээд одоо Монголд ч жишээлбэл нөгөө хөгжлийн хэвшээлтэй хүмүүст гадуур явж илааж гэж бодоход хүүхдүүд ч амар хараал энэ юу хүн бэ яац хүн бэ гэж мэдэхгүй тийм тохиол байдаг шүү дээ. Энд болохоор нэг тийм мал анзаарахдаггүй тийм одоо аль хэзээний тэр одоо хүм одоо ийм хүн байдаг, тийм хүн байдаг. Энэ хүн одоо ингээ өвчтсөн болохоор ийм байгаа ч гэдэг юм уу. Тэр талаараа одоо яг энэ хөтөлбөрөөрөө дамжуулаад сурч авдаг болохоор одоо гадуур ингээ хүн харсан ч гэсэн одоо зочирдоод байхгүй гайхаад байхгүй. Тий, гайхаад байхгүй. Тийм шин юм биш. Тийм байх байт юм байна. Аа. За. Тэгээд бас нэг сургууль дээр нь гоё юм болохоор янз бүрийн тийм төслүүдийг
төслүүдийн даалгавар өгдөг. За жишээлбэл хийн физикийн ч юм уу те шинжлэх ухааны чиглэлийн тийм хичээлүүдийнхэн тааруулсан тийм төслүүд өгдөг. Шин одоо тэр тухайн хүүхдээс нөгөө шин санаа ямар шин санаа гарах нь те тэрэнд нь тааруулсан тийм төслийн хичээл даалгавруудыг өгдөг. Зүгээр нэг юм хуулаад бичих биш те. Тэр бас бас ааштай санагцсан. За тэгээд бас түрүүн хэлжсэн шиг хүүхдүүдийн ха хичээлийг бол ерөөсөө эцэг эхчүүд таслуулж болохгүй. Энэ нь болохоор айгүй хатуу дүнтэй байдсан мэлээ. За эцэг эхчүүд одоо юу гэдэг нэг тийшээ явна гэж сайн дураараа нөгөө хүүхдээ аваад явчихдаг те таслуулаад тэр нь болохоор эргүүлээд нөгөө нэг эцэг эхийн дууддаг сургуулаас нь. Эцэг эхийн дуудаад ямар одоо ямар нэгэн хүндэтгэх одоо гэнэний гэр бүлийн ордны хүн нас орсон ч юм уу тийм л биш олвол хичээл таслахыг бол маш хатуу байдаг. А тэгээ тэр хэцэг хэрвээ хүүхдүүд хачлыг таслуулаад аваасан бол хэцэг хийн дуудаад бүр сүултээ одоо сургалтын суулгадаг. Одоо та энэ нь л хоороо хүүхдийнхаа эрхийг зөрчих юм гэсэн үг юмаа л да. Сурч болох эрхийн зөрчөөд тэр үеийн таслуулаад аваавцсан. А тэнгууд эцэг эхтэй сургал нь эцэг эхийн сургалтын суулгаад одоо хүүхдээ ингэж хичээл таслуулснаар хүүхд чинь юу юунаас хоцрох вэ? Тэ? А ямар одоо юу тавэ? Тотны цэцгэлтэй талтай вэ гэдэг тал дээр нь ойлгуулж өгөхөр тийм сургалтын эцэг эхийн суулгад юм байна. Тэгээ ер нь бол багш эцэг эхийн холбоо энд болохоор сургуульд амар сайн. Багштай ингэж өцөг эхчүүд нь сайн дураар очиж тусалдаг. Яг жижиг сажиг жижиг юу ч байсан очиж тусалдаг. Эсвэл нэг өдөр очиж нэг хичээлийн заадаг ч юм уу те. Одоо эцэг эхийн өдөр гэж байна шүү дээ. Тийм өдрөөр нь очдог ч юм уу. Тэг янз бүрийн байдлаар тэгээд одоо сургалтын хөтөлбөрт нь одоо таарсан тийм хичээлийн хэрэгслэр ханд өгдөгч юм уу те ямар ч сан сургуультай айгүй их тийм холбоотой багштай холбоотой байд юм айцгийгчүүд нь за ерөнхийдөө бол Америкийн одоо энэ сургуулийн хүмүүжлийн системээс хамгийн одоо Европт бас нэг анзаарч бас л зарим юунд бол байдаг л байх л да бас нэг юу нь бол энэ нөгөө нийгмийн ажил бас хийлэгдэх тэр нь маш их таалагдж байна тий хүүхдүүдээ заавал нийгмийн ажил одоо энэ үйлрэл даач гэдэг юм уу энэ хичээл дээр заавал бүдсэн байх хийсэн байх ёстой мостой гэл тий энэ нь бас хүүхдүүдэд бол бас нэг талаараа маш хүмүүжил нийгэмтэйгээ харьцах тэр болцоог энэ бас гаргаж өгдөг юм байна. За одоо үргэлжлүүлээд би соёлоотойгоо холбогдоод бас асуумаар байна. За соёлоо манаас Австрич чи бас л тэргүүлэх зэргийн орн Австри бас хүүхдийн хүмүүжэлд сургууль системд нь ер нь яаж тэгээ энэ сэдвийн дагуу юу ажиглаж харваа. Манай соёлоо чи бас хүүхдтэй шүү дээ тий. За би өөрийнхөө туршлагаас болон харж мэдсэн зүйлээ сая жоохон ч гэсэн хуваалцъя. Би хүүхд тасрагч байсан. Хоёр хүүхд тардаг байсан. Яг гэр айл маань хүүхдтэй хэрхэн хүмүүжүүлдэг байсан бэ гэхээр Астер бол ер нь бол Европын холбоо учраас одоо бусад төлөөлөгч нарын маань ярсантай ер нь бараг 99% ижилхэн. За нэмээд зүйл хэлэхэд одоо Астерт амьдардаг хүүхдүүд бол ямар нэгэн зүйлээр дутагдаж гачигддгөө бүх зүйл тэдэнд бэлэн байдаг. А гэхдээ эцэг эхчүүд нь тэднийг одоо яаж ухааруулдаг вэ гэхээр Африкийн орнууд ч юм уу одоо ядуу буура орнуудын тэр ядуу амьдралын талаар баримтат кино үзүүлдэг. За тэр кинаг үзүүлээд хүүхдүүдтэй тайлбарлаж танарт ингээд бүх зүйл байна те. Ингээд илүү их шуналтаж болохгүй байгаа зүйлдээ сэтгэл хангалуун бай. Тэгээд энэ хүүхдүүд гээд усгүй байна. Танарт гээд одоо хэдэн мянган евроны лего тоглоом байна. Та нар ингээд хөссөн хувцас өмсөж гээд хөссөн хоолоо идэж гээд гэтэл тэднэрт ус хаалга тэднэр ингээд гээд эрийн тайлбарлаж өгөөд ингээд хүүхдүүдтэй ингээд хүнийг хайрлах тэмцэлийг одоо гадны үнэг штэ. Хүнийг хайрлах тэмцэлийг бий болгож байгаа байхгүй юу? За дээрээс одоо жишээлбэл австрийн хүмүүс гаднаас хүүхэд тасрагч авах туртай байдаг. Яагаад вэ гэхээр гадны хүүхэд тасрагч авснараа гадны соёлыг хүүхдүүдтэй ингэж одоо хуваалцаж байгаа байхгүй юу? Одоо би жишээл Монгол улсаас ирчлээ. Австри улс ирлээ тэр айл амьдрахтаа Монгол соёлыг хүүхдүүдэд нь ойлгуулж өгнө. Монголд амьдрал ийм байдаг, Монголын хүүхдүүд ийм байдаг. Энэ ингээд бүр багаас нь гадны соёлыг ингээд сургаад эхэлчихдэг. Энэ үднээсээ ингээд австрийн хүүхдүүд өөрсдөө ингээд тийм нэг одоо бид нэр ингээд жоохон том болоод ч юм 18, 19, 20 таа ингээд гадаа тэр хор шокнд ордоо штэ. Соёлын шокнд очиход идэв штэ.
Ийм шоконд орсон. Бүгд бүр ингээ багаса оо Монгол гэдэг чинь ийм орон байдаг. Ийм түүхтэй, ийм амьдралын юм аа. Бүгд ингээ 2 3 насаас ингээ надаас одоо жишээл сонсоод, өшөөс одоо Африкийн хүүхд тасарчаа сонсоод ч юм уу те. Ер нь бол Австрал эйжнэр хүүхдтэй бараг хоёр хүүхд тасарч гаднаас авч ингээ соёл сургадаг. За дээрэс нь төрийн бодлого бол маш сайн. Тэг одоо ээж нар талентай ээж нар байдаг. Одоо жишээлбэл би хоёр хүүхэдтэй Австрал улсад манай хоёр хүүхэд хоёлаа төрсөн. Би жишээлбэл хоёр хүүхэдтэй доотлон 2 жил гэртээ харах хэвээр. Тэснэрээ би улсаас яг авч исэн ажил хийдэг байсан цалингаа аваад хэр нь ямар ч дараа хүүхэд маань одоо яг хүмүүжил төр одоо нэгээс хоёр насныхын хүмүүжлийг гэр бүлдээ гэр бүлээс авах ёстой. Цөөр хүмүүжтэй. За тэгээд одоо нийгэмд одоо 3 наснаас эхлээд цэцэрлэгт явах хэвээр. А мэдээж магадгүй одоо миний амьдралын шаардлага шалгаад би хүүхдээ 7 сартаагаас цэцэрлэгт өгч болно. А цэцэрлэгт өглөө гэхэд манай Монгол улс шиг одоо 40 хүүхдэд 2 багш байхгүй. 12 хүүхдэд 3 багш байх жишээтэй. Оо за за. Тэгэхээр одоо нэг багш 4 хүүхд харна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо маш сайн тулч харьцаж байгаа гэсэн үг. Дээрэс нь эдний багш нар одоо маш ажиллагч хүмүүс байдаг. Аяйгуу сайн юмыг ажилладаг. Одоо би зөвхөн энгийн нормал амьдралтай хүн байлаа гэхэд хүүхдтэй брендинг хийх хэрэгтэй. Энэ бол жоохон байна. Гэрээ үнэхээр ингээд амар хамсаг зэрэглэлийн ингээд хуц хунар идэлүүлж хэлүүлээд ингэх юм бол эдгээр ингээд шалгаад эхэлдэг тий. Энэ одоо ер нь хаанаас ямар мөнгөөр ингээд байна гэдэг юм. Ер нь бүх юм ингээд аяйгуу стандарттай, дэг журамтай. Бүх хүмүүс ингээд маш өндөр үүрэг хариуцлагатай ажиллаа хийдэг. Бид нэр яг тэрэнд нь захирагдаж одоо явдаг. Тэгээ хүүхдүүд маань ч гэсэн ингээд сургууль цэцэрлэг дээрээ ингээд хэдий би ингээд хүүхдээ цэцэрлэгээс нь очиж авах гээд очисон ч гэсэн манай хүүхд заавал тоглож исэн тоглоомоо хурааж, багштай баярлаа, баяртай гэж гар бариад нүдрүүг нь хараад мэнчилчиж над дээр гүйж ирээд хувцас өмсөд явдаг байх тийшээ. Ийм соёл бүр багаас нь сургацдаг. Тэгээд дээрэс нь одоо цэцэрлэгийн насны хүүхд байлаа гэхэд наад зах нь усан сэдвлээ сургачих чинь. Нөгөө анхан шатны нөгөө гинти хосол тохиолдлоо гэхэд нөгөө одоо бидний нөгөө жолоо ихэд бид нар нэг анхан шатны эхний нөгөө юу гэдэг нь эстэ хэлфэ курс гэдэг чинь зэрэг чинь анхны тусламж үзүүлэх. Анхан шатны анхны тусламж үзүүлэх аа тийм юунд одоо сургалтанд бүр цэцэрлэг байхын хүү сургачдаг тий. Тэгээд одоо 3 настай хөгдөлхөд лам хөдлөн гарахтаа ингээ гараа ингэж өргөж хагаад машин зогсоороо гэж хэлж байгаа гэсэн үг байхгүй юу? Лам хөдлөн гарахтаа. Гэх мэтлийн ингээ наа захын одоо соёлын хөгдөлт цэцэрлэгийн наснаас нь ойлгоод өчдөг. Энэ дээр бол яалчгүй эцэгчүүд бүгдээр хамтарч ажилладаг. За сургуулийн хүүхэд байлаа гэхэд манай дүү жишээлбэл шашны хичээл ордог байлаа гэхэд анцаараа буддын шашинтай хүүхэд тэгэхээр ганцхан манайд нь хичээл орж байна. Тэгээ манайд нь ганцаархнаа хичээл сууж байгаа юм. Яагаад гэхээр бодгийн шашны шүтлэгтэй нэхгүй хөт байгаа хгүй тэр сургууль дотор. За жишээ лалын шашинтай, католик шашинтай байлаа гэхэд шашны хичээл нь лалын шашны хүүхдүүд нь одоо муслим шашны хүүхдүүд нь муслим шашныхаа хичээл суучна. Ингээ багаас нь одоо шашны хичээлээр тэр хүүхдүүдээс айгүй зөв яс суртахууныг олгож байна. За эцэг хурал болоо гэхэд бөөнөр нь хурал дууддаггүй бүх бах эцэгчүүдэд тусгай цаг өгчдөг. За тэр цагээр нь одоо надад нэг өгсөн 20 минутын хугацаанд нь би хүүхдийнхээ талаар маш сайн их багштай нь ярилцаад ямар асуудал байна гэдгээр нь ярилцаад үгүй гэд багш яг надад өгсөн тэр хугацаанд юм маш. За яг одоогоор миний алж мэдтийм ийм байна. За маш хэрэгтэй зүйлүүдийг бас хэллээ. Баярлалаа. Тэгээ манай соёлоо минь одоо яаж жолоо барай явж байгаа үгүй юу те? Үгүй үгүй. Би сая нөгөө 12 тооны Европоор нэг ажилдаа явж байгаа. Одоо яг харьж явна. Тэгээд энэ сэдв айгүй эмзэг сэдв айгүй чухал сэдв учраас би хоцрохыг хүссэнгүү. Хаант байхад хэлээ. Тэгээ одоо яг манай гэрлөө 27 км газар яваад очих гэж байна. Замдаа ингээд та бүхний хүндлээд түр ингээд зогсоол дээр зогсоод За маш их баярлалаа. Европын холбоо, за тэгээд юуг сонслоо? Америкийг сонслоо, Канадыг сонслоо. За одоо Монгол руугаа ойртё. Одоо Аз тв рүүгээ орё. Аз тв-с холбогдсон.
За манай юу солонгосоос холбогдож байгаа Наабатайгаа бүгдээрээ холбогдё, Наранбаатартайгаа. За сайн байцгаана уу та бүхэнд энэ орой мэндийг дэвшүүлээ. За тэгээд биний хувьд одоо солонгос дээрээ 10 жил амьдарч байна. Тэгээд энд амьдарч байхдаа эхнэр бит хоёр одоо гэрэлсэн. Манай хүүхэд бас солонгост олдсон, солонгос төрсэн, одоо солонгост амьдарч байна. Аа. Тэгээд ингээд яг цаар бид нар болохоор одоо энэ хүүхэд тийм үү? Гэр бүл. Аа тэгээд гэр бүлийн орчин байна, нийгмийн орчин байна. За тэгээд эх орон. Одоо тэгэн гутаа энэ галбаалч даяарчлын орчин. Тэгэн гутын дэлхийн даяар тархсан монголчууд маань дэлхийн хэмжээний монгол хүнийг одоо хөгжүүлэх гээд л нь шүү дээ, тийм ээ. Би тэгж ойлгодог. Тэгээд ингэн гут манай хүүхэд маань болохоор мэдээж энэ бид нар бүгдээрээ дэлхий дээр амьдарч байгаа болохоор одоо юу гэдэг манай Монгол ихэр тустай биш, айрлаг болсон тустай биш, бүх соёл хоорондоо ер нь давхцах юмнууд маш их байдаг, тийм ээ. Тэгээд тэрнээс гадна бид нар болохоор бас яг энэ мэрэгжлийн хүүхэд хүмүүжлийн мэрэгжлийн улсууд биш болохоор хүүхдийн боловсрал ярих чинь үү, хүмүүжил ярих чинь үү, нас ярих чинь үү. Ерөөс энэ сэдв маань айгүй их өргөн байна нэгдүгээр. Тийм болохоор үзэж ярьж байгаа хүмүүсээс бид нарыг ойлгоно гэж уруу зөрүү ярьж байгаа юм байна. Зөв юм санаа аваасаа гэдэг утгаар бид нар бас цагаа гаргаад ингэж яаж байгаа, тийм үү. Бид нар зүгээр амьдрал дээр харсан үтсэн юм л ярьж байгаа шүү. Харсан үтснээ ярьж байгаа. Тэрнээс яг ингэж сурч байгаа хүмүүс байхгүй гэдгийг бас энэ Монгол залуучуудаа илья. За, эхлээд муу юм хэлээд авчих. Суудаа суудаа гэдэг шиг. Тэгээд ингээд бодохоор ерөнхийдөө би манай хүүхэд болсоо солонгос олдсон, солонгос өсөж байгаа, солонгос амьдарч байгаа юм хүүхэд. Тэгтээ монгол хүүхэд. Тийм болохоор одоо энэ миний хувьд болохоор хүүхдээ солонгос соёл гэхээсээ илүү монгол соёлоо илүү их сургая гэж боддтой. За. Тэгээд энэ монгол хэлээ, монгол ахуйга тий. Энийг их сургая гэж боддтук. Тэгээд одоо манай хүүхэд монгол руу явж монгол цэцэрлэг суугаал энэ дэрч бас энэ цэцэрлэгт суугаал ингэдэг лээ. Тэгэхэд энэ хоёр соёлын ялгаанууд нь байна. Ангиас нь гарч байгаа өөрчлөлтүүд өөрийнх нь яаж байгаа мэдээж гадаад дэрч сурч байгаа хүүхдүүд давуу талууд маш их байна. Монголд очиход ч гэсэн бас давуу талууд их байна, тийм ээ. Тэгээ ингээ харж байхад мэдээж хүүхдийн хүмүүжил гэдэг асуудал маань болох төр ерөөсө хүүхэд олдсон цагаас хүн ер нь төрсөн ихийн хөвлөд би болсноос эхлээд өхөн өгтлээ хүмүүждэг гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд ингэхээр манайс бидний хувьд ер нь хүүхдэд сайн хүн болгохын тулд өөртөө эцэг эхийн хоорондоо одоо харьцаас хэсүүлээд аа энэ солонгосыг ингээ харж байхад хүүхдийн хаажууд хизээч хэрэлддэг үү? За, хэрэлдэхээр бол хоёлаа гараад хэрэлдэнэ. За, тэгээд дунгуута аюул одоо нэг үгтэй янз янзын онцгой юмнуудыг ерөөсөө нэг хүүхдийн хаажууд кино аа аим шиг кино үзмэрсэн ч огт үздэггүй. Тэрийг өөригөө ингээ хорчдаг. За тэгээ тэрнээс гадна одоо юу гэдэг хүүхдэд одоо нөгөө гар утсан дээр нёгийг дарангуут шууд нөгөө газар хөдөл одоо аюулгүй байдал онцгой байдал тийм ээ имлэг нёгийг дарангуут одоо юу гэдэг тийм юмтай холбогддог иймэрхүү юмнууд ерөөсө даагад өчтдөг. Энэ бас нийгмээс хамгаалж байгаа айгүй сайн талууд байна. Аа тэгээд нийгмийн янз янзын эрсдлүүдээс хамгаалж байгаа сайн талууд байна. Аа тэгээд бас нэг гоё юм нь юу вэ гэхээр хүүхдүүдийг эднийх чинь нөгөө их бүхий жив яадаг. Аа ясалдаг шүү дээ тийм. Тийм тийм манай хүүхэд цэцэрлэгт 2 настай байсан. Нэг ой өнгөрцөө 2 настай явдаг болсон байсан юм аа. Тэгээд цэцэрлэгт өгсөн чинь ерөөсө ихний өдөр очингууд нь тэгэл өгчөөл явсан, уйлж уйлж жагаад явсан чинь маргааш нь хүүхэд очиход шууд багш нь толгон дээр шууд дараал ингээд юу яагаад 2 хоног нэг өдөр тэгж даруулж юу яагаад маргааш нь 3 дахь өдөр шууд өөр ингээд болсон байсан. Тэгээ ерөөсөө бүр ингэ явж байгаа тийгээ сурагчтай байлээ. Тэгэл итгэх хүүхд таар хүн харахаар ингээл амар гоё мэдлдэг. Тэгээд энэ айгүй гоё санагддээ тий. Тэгээд ерөнхийдөө ингээд харж байхад бид нар ч гэсэн одоо энэ өөртөө бас энэ хүүхдүүдэд яаж байхад одоо хүүхдтэйгээ хамт цагийг маш их сайн өнгөрөөх хэрэгтэй юм шиг байгаа. Аа болол бодод байна л да янз янз юм. Хүүхдтэйгээ хамт тоглож өгдөг байх хэрэгтэй тий. Жишээлбэл хамт та одоо ингээд 4 настай хүүхдээ айгүй гоё яхаар айгүй их юм ярьдаг баг. За чи өнөөдөр юу хийв? Яа хийв? Айгүй гоё ярилцах хэрэгтэй юм шиг байгаа. Үзэл бодлын нь сонсох хэрэгтэй юм шиг байгаа. Дургуул өгөх юм бол тий. Тэгээ ингээд янз янз өөрсдийн гэсэн авир араншинтаа. Тэгэл ингээд бодохоор ерөнхийдөө бид нар өөрсдөө маш их зөв амьдрах хэрэгтэй юм шиг байгаа. Тэгээд өөрсдөө ч гэсэн хүүхдээ тий. Тэгээд энэ бас энэ солонгост ингээд харж байхад одоо ингээд зүгээр хоолны газар ороод ингээд тоод идчихэд аав нь зүгээр дунд ангийн хүүхдтэйгээ шууд сөөжүгээ задлаад уу хийгээл ингээд тэгээл чихний завсар ингээд сонсож байгаа тэгж байгаа байхгүй.
чи энэ архийг уудсуур, өнөөдөр хагасыг уудсуур. Тэгээд маргааш дараа ухта хоёлаа ингээд нэг өрөмкийг уудаг болно, гурван өрөмк болгон чамайг согтоож үзэн тэ. Чи гэр бүл дотроо жишээлбэл авир аран шингаа гаргаж сур, аав ээж нь харна ингээд юу яа. Тэгээд эн чи нийгэм чи гарна, манаас хоёр өрөөсөө байхгүй та тэ ингийн өдөр тутмын амьдралд байгаа энэ соёлыг хүүхдүүдэд танилцуулахдаа аав ээж нь өөрсдөө айгүй гоё тийм нээлттэй ярилцж байна л да. Тэгээ өөрийнх нь юугийн дараа сайн муу талуудын дараа нь ярьдığım шиг байгаа янз л. Тэгээд ийм бас нэг юм байна. Тэгэхээр энэ соёл юугаа маш сайн яриад явах хэрэгтэй. Аа тэгээд би одоо бас монгол хүн болохоор гадаадад ингээ манай энэ ялгуурлан гадуурлах үзэл. Тэгээд энэ нөгөө даяаршил одоо энэ юу ярихдаа эднийхэн хичээл сургуультай бас энэ түрүүн манай хэд бүгд ярьж ийн л да хүүхдүүдийг ингэж яадаг те одоо жишээлээ солио ярьж байгаа тэр харны гэр тэр ядуу буруу усуудын юуг ингэж харуулад ингэдэг тийм гоё жишээнүүдийг маш их яаж ийн тэгээ хүмүүсийг эднийхэн аа тэгээд ялгуурч энэ надаас одоо доор энэ надаас ядуу энэ юу бас их алга болох юм төлөө айгүй хичээдэг мэрээдэг юм байлээ аа энэ айгүй их гоё санагдчих байгаа бас тэгээ одоо жишээлэл юу гэдэг солонгос ч нөгөө жижиг нунд үйлдвэр ихтэй болохоор буурай амьдралтай орны усуд маш их амьдрдаг. Тэгээ энэ нэрээ хүүхд яг эдний цэцэрлэгт явхад цэцэрлэг сургуульд явхад үнгөө явдаг. А жишээлээ Солонгост одоо Монгол сургууль байгаа л да. Тэнд болсоор Монгол хүүхд сая 500 мянгыг төлж явдаг. А тэгээ тэр тий нэг талаар тэр бас сайн юм. Монгол соёлоо Монгол ахуйгаа танилцуулаад байгаа нэг талаар сайн. А нөгөө талаар тэгтээ хүн болгон бас тэрийг төлөөд авах боломжгүй болохоор Солонгос сургуульд явуулаад ингээд өсөж байгаа хүүхдүүд ч байна. А тэрнээс гадна би нэг л юмыг бас энэ хүмүүжил хүүхдийн хүмүүжил гэдэг энийг яг ярингуут би ерөөсөө яаж игээл орын энэ нэвтрүүлэгт гэж бодоод ганц хэлхийг хүссэн юм юу вэ гэхтэр. Ерөнхийдөө манай Монгол залуучууд маань одоо ингээд гадаад бүгд амьдарч байна. Бүгд өр хүүхдтэйгээ гэр бүлэрээ ерөнхийдөө амьдарч байгаа хүмүүс их байгаа юм. Ер нь их орон энэ Монгол хэл гэдэг юм а сайн зааж өгөөч ээ. А Монгол гэж ийм орон байдгийн шүү гэдгээ сайн зааж өгөөч ээ. Мэдээж тэр гад. Би өндгөө гэр орондоо бас хүүхдтэй айгүй гоё зааж өгч ээ. Тэ? Тэгээд Монгол руугаа энд өсөж байгаа хүүхдүүд гів гинтгэр түн онгоцоор нислээ аав ээжийн нутаг гэл очно. Тэгэл аав ээжийнхэн нутаг гоё цагаан эдэн дээр гаргыг гэл ингээл яан гот ч малаас айдаг ч юм уу, тийм үү? Тэрийгэд бас нэг Монгол одоо энд YouTube руу ороод харангуут ч гэсэн гоё гоё документаруудыг монголчууд бас хийдэг болж штэ, тийм ээ? Тиймэрхүү үлдэг ч юм уу. Тэгээ бас нэг инээдтэй юм байхад манайхан ч нэг Монгол хүүхэд чинь өвлийн үгээ аав гэдэг юм сэтгэлгээ ерөөсөөр бүр багасаа яадаг ч тийм ээ. Шинэ жил болохоор ингээд айгүй сайн байгаа хүүхэд бэлэг өгнө гэж бууцсан байдаг. Тагаан дээлтэй орж ирээд. Тэгээ энд манай ихнэр ихтэй хоёр нэг найзэнд энд хүүхэд солонгос цэцэрлэгт явдаг байхгүй. Тэгээ манай өндөө тэгээд өвгөн болоод найзыгаа яаж айгүй гой хүлээж ав бөөм баяр. Тэгсэн чинь нөгөө найзэндээ очиж нөгөө хүүхч айж ууж гүгэд аял болсон шээ. Би нөгөө цагаан цагаал хийгээ малгай өмсөө нүврэг ягаа дээл өмсөө нэгсэн чинь. Тэгээд тий Монгол өвгөн болоо очиж нөгөө тэгжээ хэвээ. Юу араатаа харлаа гэж орилоо. Тэгээд бүгд аа найз чи одоо наатаа авч хавчих гэдэг юм чи. Тэгээд бүр аваад өрөөсө болсон шээ. Юу би үгээ авбат. Тэгэхээр ер нь ирээдүйд Монгол хүн гэдэг чинь Монголдо очих нь тодорхой. Тийм болохоор Монгол соёлоо сайн сургаж ирсэн дээр юм шиг байгаа. Тэгээ мэдээж тэгээд айгүй гоё юмнууд ч их байгаа тийм ээ. Тэгээ дээрэс нь гоё юмнууд ч бас гадаадын соёл дотор байлгүй л яах вэ. Тэгээ ерөнхийдөө тунгийн тааруулаад залуу хоосууд минь хүүхдүүдэд сайн хөвөөжлөл болоо хаа. За. За баярлалаа. За ер нь болоод ингээд одоо ингээд эргээд Аз тэв рүү ингээд манай хинийхээ Наабагийнхаа ярьсан юм ингээд сонсоод ирсэн чинь бас ингээд Аз хүүхдийн хүмүүжил энэ болохоор нэг уламжлалаа түлхөө те соёл уламжлалаа түлхөө энэ хүүхдийн хүмүүжил сургалт руугаа нэлээ оролдог юм шиг надад ажиглагдаад байна л та те Европт болохоор бас нэг тийм юу байхгүй ингээд хүндэлсэн эрхийн дээдсэн тал руугаа хүмүүжүүлдэг те А юу болохоор Аз болохоор ингээд нэг уламжлал соёлоо төлөв шингээж хүмүүжүүлдэг юм болоо гэж надад ажиглагдчихэ тий. Нэр өнөө өнөө. Тий. Тэр өнөө биш үү тий. Тий. За манай хүний эрхийг дээдлсэн. Аа. Тэр яг бас нэр. Аа. Яс ингэ нэхөө. За оруулах юу гэвэл мэдэхгүй. Зөвөр одоо сая ингээд нэг 2000-ад оны
Монгол хүүхдтэй уулзаа юм ярьлаа л да. Тэгсэн чинь ингэж аах. Би эсвэл цохиолын дунд амар дуртай хүмүүс дургуул гэдэг юм бэ? Айгуу дуртай хэрнэ би. Би ч гэсэн дуртай шүү дээ. Яагаад хүмүүс цохиолын дунд дуртай гэж хэлгээсээ ичээд идэнг гэдгсэн чинь. Би яагаад дуртай болсноо мэдэхгүй л байна л да. Зүгээр манай ээж аа намайг жоохон байхад гэрте амар шоуддаг байсан. Тэгээд хүмүүс авчираад шахуудаар ингээд шүн халахаар амар их дууд уулддаг байсан. Тэгэл би харин тэдрийн сонсоор байгаа дуртай болсон мэлээ гэж байгаа байхгүй юу? За яг нь нэг талаас дуунд дуртай болох нь сайн хэрэг боловч л тий. Аа яг нь. Бас нэг юм явж штэ тий. Тэгэхээр сайн нуу набагийн хэлснээр бид нэр ээж аав нар хичнээн дуулаад хуурдаад баяр жаргалтай байгаа ч гэсэн цаанаа унтж чадахгүй байгаа хүүхдээ бас аюу сайн бодож явах ёстой юм байна гэж би бодсон. За тэгээд дээр нь бас бидний ярианаас одоо Монголын аль нэг сургууль нэг юм сонсоод аа нэрэ би бас нэг юм хийчих гэх хэрэгтэй байна шүү дээ тийм мөнгө төрөх байхгүй шүү дээ. Аа тэгэхээр миний нөгөө Канадад суусан сургалтын дээр би нэг юм сонсоод бүр амар сэтгэл хөдлөл нулимс цэлэгнээд тэр хичээл дээр. Аа за. Чи яасан чи нөгөө Канад чинь бас нөгөө хоолтой ингээд сургууль дээр хүүхдүүдэд хоол өгд юм байна л да. Аа тэгээд тэр хоол нь ингээд гинэ хүүхд болон гэрээсээ хоол авчирна гэдээ ээж аавд нь хэлсэн. Аа тэгээд ээж аав хоол хийгээ явуулангууд ингээд одоо бид нэр ингээ яриа болгонд ээж аавын тухай ярьж итэл ээж аав хүүхэд яах вэ тий? Тий штэ. Аа бид нэр ингээ сургууль гээ яриад байдаг сурч чадахгүй хүүхэд яах вэ штэ тий? Манай Монгол сурахгүй зөндөө байна. Тийм учраас бид нэр эхлээд гэрийн хүмүүжил дараа нь ээж аав гэж ярих та нөгөө хөрхий өмчин байгаа хүүхэд заавал болчих ёстой. Аа тэгсэн чи тэрийг Канадын одоо манай мужийн сургууль яаж зохицуулдаг вэ гэхээр хүүхд бүхэн гэрээсээ хоол хийж авчраа гэж хэлчихэд хоол хийх мөнгөгүй ээж аавтай орлого доогуур эсвэл ээж аавгүй тийм хүүхдүүдэд сургууль нөөрэ хоол хийгээд өгдөг гинэ. Тэг би тэрийг сонссон чинь бүр ингээл л та ямар гоё юм бэ нэр хүндлэг нийгэм гэдэг чи одоо ингээл өмнөө бүхэлцөөд ингээд тохилцоод байх биш те. Заавал тэгээд хэлээд байгаагаа бас илт харуулад байх биш яг энэ л юм байна гэж одоо тэр хичээл дээр би бүр амар уярсан байхгүй юу. Тэгсэн чинь тэгээд тэр сургуулийн хүүхдүүдийн хэмж тэрийг сургуулаас өгж байгаа хоол гэж мэддэггүй гинэ. Аа хүүхдүүд тэр хүүхдийг гэрээсээ авчирсан л гэж боддог. Аа тэгээд тэр сургууль нэг тийм улсаас өгж байгаа гээл нэг онцгүй монцгүй те үнгүй юм чинь гэсэн ягар биш яг ингээ хүүхдүүдийн хоолыг харж агаад ер нь манай ангийн хүүхдүүд ямар хоол иддэг вэ гэдгийг багш нь хэлчдэг гинэ цаашаа. Аа тэгээ яг Канад нэг гоё юм чинь байгууллага болгон дандаа дотроо кичэн те өөр ингээсээ нөгөө хоол хүүхдүүдэд байдаг. Тэндээ хоолоо пэчилнө үү бэлэн хоолоо зуураад иднө үү тийм байдаг. Аа тэгээ тэр хоолыг хэн зохицуулдаг вэ гэсэн чинь багш нар хүүхдтэд зориулж одоо нөгөө мөө хөрхийн амтан тий асарга муутай орлого доогуур могор тэр айлын хүүхдүүдэд зориулж багш нар хоол өгдөг. Манай мужид бол оо тэгэхээр энийг тий одоо манай Монголын нэг улсын сургууль бидний яриаг сонсоод энийг хэрэгжүүлэхэд мөнгө орохгүй шүү дээ тий зөвхөн сэтгэл. Тэгэхээр би бас нөгөө манай монголчин ингээл бид нар одоо бүгд гадаад байгаа хүмүүс ингээл гэр орон руугаа мөнгө төөрөг илгээмж явуулж байгаа шүү дээ тий. Бид нар дээр тийм л аа тэгэхээр монголчин нөгөө айгүй мөнгө төөрөгний асуудал ихтэй байхад нь дээрэс нь бид нар ингээл өндөр хөгжилтэй орноороо сэтгэл нэх ингээд яг тухайн орных юм яриад хар манайхан ингэж боддог байхгүй. За манайхан ч бүтэхгүй юм байна дөө. Энэ гоё орны хүмүүс л ингэж амьдрд юм бэ нэгэ боддог шүү дээ тий. Аа тэгэхээр тийм нөхөө одоо аль ч оронд амьдрсан та хүүхдээ зохиолын дуу цэжилтэн шүнжин дуурахгүй гэж болно шүү дээ тий. Энд бол мөнгө авахгүй. Тэгэхээр хүүхдээ багаас нь тийм архитах орчинд битээ өсгөө гэж аа хоёрдугаас нь тэр ээж аавын асрамж хараад дутцсан орлого доогуур айлын хүүхдүүдээ сургуулийн багш нар нэг юм бодоод тэгээд ингээд хүүхд толгоны өдр хоолтой байлгуул тэр чин гитсэн цатглын хүүхд чин тархины ажиллана тэгээд сургуультай ирэх тусаасан заавал бүгд тээр онцгой халбууч гэсэн хүн заавал хоол идэх ёстой ч тээ тэгэхээр өнөөдөр бидний ярианаас бас хүмүүс ядаж нэг мөнгөгүйгээр хийж болох нэг юм бас олж аваасай л гэж бодчих. Аа зөв. Нэмээд нэг юм хэлэхэд Европ хамгийн том ажилтдаг зүйл нь хүнийг нийгмийн гарал угсаа одоо тий өмсөн зүйлсэн ташин шүтлэг энүүгээр нь ялангуяа хүүхдийг ерөөсөө ялгуурлан гадуурхтгүй. Яснаар нь тий энэ одоо бүр цаанаасаа өөр нөгөө төсөлд байх юм л олон хоройтой нэгдүгээр энийг тэр хоройтой гэж тэр хүүхдүүд хүлээж автгүй угаасаа л бид нэр интернэшнл бид нэр ингээд хүн
энэ чинь хүн гэдэг үгээр хүлээж авах байхгүй. Энэ Монгол ядуу гэж одоо гэдэг ойлголт тиймэр байхгүй. Тэр чинь хүүхэд эцэг ихэн тиймэр маш гоё тийм боловс одоо мэдээллийг өгж байгаа байхгүй юу? Аа. Тэр хүүхдүүд тэр зөв мэдээллийг авч байгаа. Дээрэс нь цэцэрлэгийн багш нар нь болон сургуулийн багш нар хизээч ялгуулан гадуурхтгүй. Муу сурдаг хүүхд байлаач олонний өмнө энэ муу сурдаг гэж одоо чичилж ч юм уу зарлдгүй. Нууцаар сусгайлан дуудаад ярилцдаг. Эцэг ихээ надтай ирж уулзуулаарай гэдэг юм. Эсвэл тэр хүүхдэд өөртөө сэтгэлийн дарамт үүсэхгүй бол бид нэр цахаа бичээ явуулчихдаг. Сургуулийн ч юм уу цэцэрлэгийн та ингээд энэ дээр анхаарнаа. Тийм учраас ингээд энэ өдрүүд бид нартай ирж уулзсан танаа хүүхдэд энэ дүндээ асуудал гарсан ч юм уу. Ингээд ер нь ал Европ бол хүнийг яг хүн чигээр нь л ханд хайрл те хүнтэй хүн шиг ата хайрч ч юм уу бүр тийм багаас нь тэр боловсрыг олгочдөг юм байна лээ. За тэгээ би одоо тусахгүй бол болохгүй. Аа. Тэрүүн би Напогийн юун дээр нэг нэмээд хэлэхэд тэр Монгол соёл дээр нэмээд хэлэхэд саяхан би тэр нэг хөлийн чандах монголчууд ингээд нэг жоохон уулзалт болзалтанд аварч үзлээ. Тэгээд яг манайхан нэг юм хийгээд байгаа юм байна. Бүх улсад одоо гадаад байгаа элчин сайдын яамнууд тухайн улстай Монгол сургуулийг одоо байрах Монгол сургууль одоо шинээр бий болгох тал дээр ажиллаж байгаа юм байна. Гэвч одоо Монгол улсын засгийн газраас Монгол сургууль багшлах Монгол багшийн цалин дээрээс нь тэр сургууль мэдээж хэрэг тухайн улстай байрлаханд бол объект байр хэрэгтэй тий гражданчдын цалин хэс хэрэгтэй. Энэ асуудлыг Монголын талаа шийдэж чадахгүй байгаа учраас ингээд одоо төлбөр мөнгөтэй болгоод байгаа. Айгүй өндөр төлбөр мөнгөтэй болгоод байгаа юм байна лээ шүү. Тэгэхээр ер нь бол энэ бас засгийн газраас хийх ёстой ажлын нэг байгаа байхгүй юу? Эдийн авто сургуульд манай хүүхд явж байгаа ч гэсэн хажууд нь Монгол сургуульд яваад Монгол багшаар гэрэл үсгээ заалгаад тэр Монгол хүүхдүүдтэйгээ хамтдаа нэг ангид ядаж 7 хоногийн 2 өдөр ч юм уу суугаад ингүүл бас тий чал өөр болно. Тэгээ энийг бол яалцчихгүй төр засаг шийдэх ёстой юм байна лээ. Тэгээд болох байлгүй л гэж хорд байгаа. Аа. За баяр. Тэгээ бүгд нь ажиллаж үзээ. За баяр. За баяр. За баяр. За. За одоо юу Японыхоо одоо төлөөлөгчөө сонсё те. Тэр маань үлдчихээ те. Би харагдаж байна уу те? Сонсогдож байна уу те? Одоо сонсогдчихээ те. За. За бүгдээ сайн байцгаана уу? Та бүгдийн хаяраг сайхан сонслоо. За тэгээд Азийн орны Аз соёлтой оронд байгаагийнхаа үднэс одоо Японы соёлыг мэдээж тодорхой хэмжээгээр яри. За тэгээд энд бас миний зүгээс зүгээр харах өнцгт бас давуу талууд ч би дутагдaltaй бас энд өөр хөөгдтэй суйрлуулчихгүй юмсан ийм бай болгочихгүй юмсан гэж бодох зүйл бас сайнаасаа тутахааргүй бас байдаг. Тэгээд Японыг ерөнхийдөө бүхэл орны улсууд оронд байгаа монголчууд маань ч гэсэн анзаардаг мэддэг байх энэ бол их одоо мэдээж Европын орнууд бол харьцангуй хүнлэг маш хүнлэг гэдэг нь бол харагдж байна. Хүнийг хайрлах, хүнлэг байна гэдэг нь бол харагдж байна. Япон мэдээж хүнлэг бус гэж бол хэлэхгүй ч гэсэн харьцангуй маш даруухан ард түмэн гэж бол би харж байгаа. Их даруухан тэгээд ер нь их тийм нуугдмал, дарагдмалч гэмээр юм уу те. Ерөнхийдөө тийм их үү. Хүүхэд ахуй насандаа бол харьцангуй нээлттэй, бусад орныж гэлтгүй ер нь хүүхэд бол хүүхэд юм а гэдэг хэвшлэрэ байдаг хэрнээ жоохон том болоод ирэхээр тис өөр болох талыг бол би харьцангуй ажигла анзаарч ин л та ер нь бол анзаарагдаад байна л та. А тэгээд тэр үднээсээ би өөрөө энд эхлээд бол 3 настай тэгээд 1 настай 2 хүүхдтэйгээ ирсэн. А тэгээд тэр хоёр маань ирээд бол ерөнхийдөө нэг сарын дараа л энд цэцэрлэгийн боловсрал эзэмшгээр цэцэрлэгт бол хамрагдсан байгаа. За тэгээд Японд бол ерөөсөө аав ээж хоёр нь яг юу хийж байгаагаас шалтгаалаад одоо хоёулаа ажилдаа юм уу хоёулаа одоо ямар нэгэн байдлаар гэртэ байх боломжгүй тохиолдолд бол хүүхдийг 56 хоногтойгоос нь буюу одоо манай Монголын хэлээр бол нөгөө яслийн насны байдлаас нь эхлээд хүүхдийг цэцэрлэгт авдаг. Гэхдээ тэр бол насны ангилал байхгүйгээр ерөнхийдөө 56 хоногтойгоос нь л гэдэг чинь одоо 2 сар хэрэгтэйгээс нь эхлээд цэцэрлэгт амруулах боломжтой. Тэгээд яг хоо битэрийн хувьд нөгөө оюутан байсан учраас одоо 3 дахь хүүхэд маань 4 дахь хүүхэд маань хоёулаа Японд төрсэн. Тэр хоёр маань хоёулаа 56 хоногтойгоос цэцэрлэгт амрагдсан байгаа. За тэгээд энэ нэг талаараа бидний хувьд маш амар одоо аав ээжд нь маш их боломжийг олгож байгаа боловч эргээд Япон хүмүүс нь өөрсдийнхөө зүгээс харахад бол хүүхдтэйгээ хамт байх цаг нь тун бага.
одоо үнэхээр боломжгүй учраас энэ эцэг их нь бол ажиллаж байгаа гэдгийг тэр үднээс нь харж хүлээж авдаг. А яг Япон хүмүүс өөрсдөө бол хүүхдийг цэцэрлэгт бас хэтэрхий багаас нь өхийг тэтлээ нэг цаашаад байдггүй. А тэгээ ерөнхийдөө Аз орн тэгээ эцгийн эрэгтэй осн нийлэнхийдээ их давмгаалсан орн учраас ээж нар нь хөвчлэн гэртээ байх юм бол их ерөнхийдөө нийлэнхийдээ их харагддаг. Одоо харьцангуй бас нөгөө соёлжоод одоо мэдээж энэ чинь бүхэл бүтэн нэг үеийн өнгөрөөд одоо бүр хэцүү одоо урдны үеигээ бодвол харьцангуй энэ бас орчин үеилэг болж байгаа учраас одоо л эмгтээчүүд нь харьцангуй ажил хийх дуртай ямар нэгэн байдлаар их ашиг өөрийнхөө эрхийн одоо эрхийн төлөө тэмцдэг тийм байдлууд бол анзаардаг болсон гэж одоо настай хүмүүс нь бол ярьдаг. А тэрнээс биш дээр үеэс бол эмгтээчүүд нь бол гэртээ байх хэвээр тэдний үүрэг бол үр хөвгтэй хүмүүжүүлж мөн одоо үр хөвгтэй л хүн болгох хэвээр гэдэг үүрэг хариуцлагыг ухамсарлаж аав хүн бол тэдний тэжээх тэр бүх хүмүүсийг одоо амьдрах боломжийг бүрдүүлж өгөх ёстой гэсэн зарчим бол одоо ч энэ улсад байгаа юм шиг харагддаг. Нэг талаараа энэ их хатуу тэгээд их хэтэрхий баригдмал ер нь бол Японд их удаан байгаад ирэхлээр яаж ч юм ямар нэг юм тайрцаглагдчихдаг юм шиг санагддаг. Ямарваа нэг юм энийг л хийж болохгүй, ингэчүүл болохгүй, ингэж гიშгэж болохгүй гэдэг ерөөсөө тийм нэг хатуу бүр ийм хайрцагт ордог юм шиг санагддаг. Одоо бид нар харьцангуй бас 5-аас дээш жил амьдраад эхлэхээр ер нь тийм хайрцагт ороод үг хэл алхах гიშг бүх юм нь ямар нэг юм баригдмал болж эхэлдэг. Яг тэнтэй адилханаар манай хүүхдүүд одоо би нөгөө дөрөв хүүхдтэй л те. Тэгээд эхний маань хүүхд ингээд насныхаа ангилалд би ерөөхдөө аюу олон юм ингээд анзаараад хараад тэгээл ингээд нэгдүгээр ангид орсон хамгийн ихний хүүхдээ дөрөвт орж явахт манай дараагийн охин маань нэгдүгээр ангид ороход тэрний ялгаа ингээд бүх олон талаас ингээд жил жилийн ялгаанууд надад бол ингээд нүдэн дээр ил харагдчихэдэг. За тэгээд цэцэрлэгийн наснаас нь эхлээд Японы одоо би хүүхдтэй бол Япон энэ одоо мундаг Азийн энэ том орны бол мэдээж энэ хүмүүжлийг бидээ авч хүмүүжих ёстой гэсэн тал байна. А бас авч болохгүй гэдэг талч бас надад бол харагддаг. А тэгээд ер нь бол цэцэрлэгийн наснаас нь эхлээд хүүхдийг Япон хүн байлгах тал дээр бүрэн анхаарал хандуулдаг. А тэгээд нэг 22-оос 20-22 хүүхдтэй ангид бол доотлонд 3-аас 4 багш байдаг. А тэгээд энэ багш нар бол маш одоо зөөлөн харьцаатай ээлдэг байж чаддаг. Цэцэрлэгийн наснд бол хүүхдүүд маш их чөлөөтэй. А тэгээ ер нь одоо манай Монгол цэцэрлэгийн насны хүүхдүүд маань их аюултай тоглоомоо. За тэгээ ширээ сандлаас нь өсвөлөл маш олон зүйл хүүхдэд ирэхэд талдахаар эмзэгл одоо хүүхдэд гэмтээ хэр зүйлүүд маш их байдаг. Монголд ч гэсэн манай хүүхд цэцэрлэгт явж явах тийм юм анзаардаг байсан. А энд бол хүүхдэд ерөөсө гэм болохооргүй. Тоглоомч байсан гэсэн багш нар нь өөрсдөө гараараа хийдэг. Тоглоом одоо даун материалаар жишээлбэл даун бөмбөг хийх жишээтэй. За тэгээ модон материалуудаар дандаа модоор хийсэн тоглоомуд байх жишээтэй. За ширээ сандлын хувьд хэм бол японочдод угаасаа нөгөө газар суудаг хүмүүс учраас тийм ахтар өндөр ширээ байдггүй гэдэг ин гих чинь зүгээр ингээм орчин нөхцөлийн хувьд бол хангалттай хүүхдэг аюулгүй орчинд байлгаж чаддаг. Ямар ч аюулгүй одоо хүүхд бол үнэхээр эрүүл маш одоо зөв газар бол хүн байж чаддаг гэж би үздэг. Тэгээ хүүхдүүд маань цэцэрлэгтээ явах маш дуртай байдаг. А яа гэвэл багш нар нээлдэг, маш сайхан харьцдаг. А тэнд маш сайхан уур амьсгал байдаг гэдэг гисэн хэдгийч тэр бол цаагаараа одоо маш хатуу дэг журамтай. А тэр дэг журмыг бүр тэр багасаа ингээд бүр мэдрээд, ажилт мэдрээд сурцсан байдаг. За тэгээд энэ улсад бол газар хөдлөл, байгалийн гамшигуд аюу их болдог учраас тэрнтэй холбогдлоо сургалтуудыг бүр тэгээд одоо ухаан орсон цагаас нь эхлээд тэрийг баян одоо хэрэгжүүлж байдаг. Хиймлэр одоо тохиолд дуурахад яах вэ? Газар хөдлөлтийн тохиолд дуурахад яах вэ? Галын тохиолд дуурахад яах вэ гэдгийг бүр баянгийн цэцэрлэгийн одоо 2 сартаагаас нь эхлээд 6 настай цэцэрлэгийг төгсөн төгсөл тэрийг бол жил болгон баян явуулж байдаг. За тэгээд жилд 1-2 удаа багш нар нь цэцэрлэгийнч байсан гэсэн. Цэцэрлэгийн бага ангийн дөнгөж мөлхөө хүүхдээх байсан ч хамаагүй багш нар нь заавал гэрээр нь ирж ээж автсан уулздаг. Ямар нэгэн өдрүүдийг нь товлоод ээж аавын боломжтой цагийг ярилцаад тэгээд гэрээр нь ирж уулздаг. А энэ цаагаараа бол энэ хүүхд хаана ямар орчинд өсч хүмүүжж гинвэ? Энэ ямар хөө гэр орондоо амьдарч байна вэ? За аав ээж нь ямар хөө хүмүүс юм бэ? Юу ярьдаг хүмүүс вэ гэдэг зэрэг бүгдийг би харах гэж ирдэг болов гэж ерөнхийдөө боддог. За тэгээд цэцэрлэгээс нь эхлээд тийм сургуулийн насандаа ч яг адилхан багш нар нь байнгын ирдэг. А тэгээд хүүхдүүд бол цэцэрлэгт байхдаа үнэхээр аюулгүй орчинд, эрүүл сайхан орчинд бол байж чаддаг. Түүнтэй адилхан одоо тэгээд манайхан ч юм болохоор нөгөө хин нэгнээс чи илүү байх ёстой гэдгийг багаас нь ягаад ч юм санаатай биш санаанд үгээр юм. Аюул олон юм дээр мэдрүүлж хүүхдийг өсгödөг юм шиг харагддаг. А энд бол тийм юм үнэхээр
одоо анзаардаг байх жишээ те. Одоо манай хоёр охины хоёулангийнх нь ангид одоо нөгөө Дауни синдром гэдэг одоо яа тодорхой хэмжээний оюуны саадалтай тийм хүүхдүүд явдаг цэцэрлэгт. А манай Монголд миний мэдгээр бол оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тусгайлсан сургуульд явуулдаг юм шиг юм байдаг гэж би мэддэг. Энд бол тийм юм ерөөсөй байхгүй, тусгайлсан юм байхгүй. Тэр хүүхэд тодорхой хэмжээний мэдээж эрүүл хүүхдээс ялгаатай. Гэхдээ тэр хүүхд бол бусад эрүүл хүүхдтэйгээ л нэг ангид насныхаа ангилалд ар суралц байж идэг. Тэгээ тэрийг манай хүүхд огтхонч зүр бусын хүн биш юм шигээр хардгу. Яг л энгийн хүүхдтер гэдгээр хүлээж авч ямар ч тэрэнд эмзэглэл төрүүлэхгүй байдлыг бол бүгд анханасаа тэрийг бол бүр угаасаа л байх ёстой л гэдэг үгнээс нанддаг төрөнд бүгдээрээ бас ярьлаа тий. Энэ талаараа бол мэдээж Япон бол бас адилхан байна. Аа тэгээд миний хамгийн энд ирээд гайхажсэн зүйл гэвэл мэдээж одоо төрөнд төвшөө ярьжсэн замаар гарах зам хөндлөн гарахыг хүүхдэд зааж байгааг энд бас би харсан. Хүүхдүүд маань гараа өргөдөө гарцаар яаж гарч байна? Хоёр тал руугаа байнгын хараастай гараа өргөд гарч байгаа. Тэгээд дөнгөж 3 4 настай хүүхдийг одоо таксинд суулгаж багш нар нь үзүүлэх жишээтэй. Таксиг метронд суулгаж сургаж байлаа. Тийм, тэгээд манай хот маань жижигхан хот учраас метро ол явдаг. Гэхдээ олон нийтийн унаа ол явдаг. А тэгээд нийтийн унаанд бас суулгаж үзүүлж орчин тойронтой танилцуулах жишээтэй. Нийтийн унаа хэрхэн яаж одоо соёлтой үйлчлүүлэх вэ? Энд хэнийг анхаарч та суудалд тавьж өгөх ёстой вэ гэх зэрэг ингээд бүх юм бүр тэр цэцэрлэгийн насанд байхаас нь эхлээд зааж өгдөг. За тэгэл энэ бүгд нь надад маш сайхан, ямар сайхан хүмүүжлэг олгод юм бэ гэж бодоход бол хөргөжсэн. За тэгээд нэгдүгээр ангид хүүхдүүд маань сургуульд орж эхлэхэд бол харсангуй хүүхд маань нэгдүгээр ангид 6 настай байхдаа бол над аюу амархан байгаа юм шиг санагдсан. Хичээл нь хөнгөн, тэгээ их цөөхөн цагаар хичээлдэг. Тэгээ хүүхдэд тавьж байгаа шаардлага шахалт нь бага юм шиг анзаарэгддэг байсан. Тэгээд ерөнхийдөө нэгдүгээр ангийнхаа 3 дугаар улирлаас эхлээд маш их зүйл анзаарэгдэж эхэлдэг басна да. Хүүхд маань цэцэрлэгт байх шиг байдаг шигээ сахилгагүй байхаа болох. Маш хүмүүжлтэй болж хувирах. За тэгээд ингэж болохгүй. Энийг ингэж болохгүй гэдэг юм ийм бол маа бүр ингэж зүгээр л цаанаасаа тийм. Тэгээд тэрийг нөгөө тэгж сураагүй ээж аав бол алдаа гарах тохиолдол байдаг. Тэг юм бол надад эргээд заах жишээ. Тэ энийг ингэж болохгүй гэж. Гэвч би эсрэгээрээ тэр нь жоохон өрөөсгөл ханддаг нь юу гэхлээр Монгол хүн болохгүй ч гэсэн тэгвэл ингээд үзүүл яах вэ? Ингүүл бас болчиж болно штэ гэж айгүй олон талаар сэтгэж чаддаг. Нөгөө оюун ухаанаа ажилуулж чаддаг. Одоо толгойг ажилууллаа. За энэ замаар явж болохгүй гинэ. Тэгвэл би өөр ямар араа надад байж болох вэ? Айны мэдээж эсэргээр нөгөө амар буруу юм хөөгөө явчих тохиолдол бас байна. Тэгвэл эрэлхийлдэг хүн бол зөв замыг олоод бүр айгүй сайхан замыг нээж болно гэх шигэр ингээд хүн бүр янз бүрийн ойлголтоор хүлээж авна л да. Гэхдээ Япон хүн бол энэ замаар чи нүгээр л явна. Энд дэр байгаа юм чи ингэж явж л авна. Ингээ явчих болохгүй гэдэг ийм юмыг бүр ингээ суулгаж өгдөг учраас хүүхд маань айгүй байрагдмал маш чимээгүй маш даруухан маш хүлээцтэй бүх юм тийм болж анзаарсан. За тэгээд тий хүмүүжлтэй тэр бол нэг талаараа маш том хүмүүжил боловч хүүхдээ бас их яаж ингэж барьж чадчихвэ вэ? Яаж ингэж хүмүүжүүлж чадва гэдэг нөгөө бид нар байнгын сургууль дээр нчаа ингээ суухгүй учраас мэддэггүй. Гэтэл хүүхдүүд маань хилдэг. Одоо хүүхд маань ямар нэгэн алдаа гаргасан тохиолдолд Монгол хүн болвол ууралдаг. Одоо би манай нөхөр наа нэг өнөд хүүхдийн хүмүүжлийн талаар ярина гэсэн. Яна чи ч хатуу ээжтэй гэж намайг. Тэгээ ярьсан хүүхдийн хүмүүжлийг ярьж болох нь хүний эрх ярьж болох нь гэдээ намайг явуулаад ингээд шаарсан л даа. Би жоохон хатуу ээж гэж өөрийгөө эргэн тойрны хүмүүс маань хэлдэг байхгүй юу? Тэгээд би хүүдээ манай хүү нэгдүгээр ангид ороод болохгүй юм хийснээс хүний одоо ямар нэг юм хэлэхгүйгээр авсны үүднээс би хүүдээ гар хүрсэн. Зодсон байхгүй юу? За тэгээд зодсон чинь тэнд ямар нэгэн юм үлдсэн ээ. Баримт үлдсэн үлд маань. Тэгээд эхний сургуулийн гоё авралтай тал нь гэвэл одоо усан бассейн хичээл. За манай энэ хойд нутаг өвөл болдог учраас одоо конки гаргуулгах хичээл ингээл янз бүрийн хичээлүүд орно. Тэгээд гоё авралтай тал зөндөө би. За тэгээд бассейн хичээлдээ ороо явсан чинь нуруунд дээр нэг юм байхыг багш нар нь харсан. За ингээд эн юу болсон бэ гэд хүүгээс асуу. Миний хүүхд тудлаа хэлэхгүй. Тийм учраас багштай бүх үнийг хэлдэг. Хэлсэн. За ингээд нэг өдөр аавч хоёр сургууль дээр дуудагцсан. Аа. Бид хоёр бол хувьда ерөнхийдөө олж хайцтай. Гэхдээ хүүгийн маань талаар ярих гэж байгаа хүү маань яасан болоо гэдэг бодолтойгоор очижээсэн. За тэгтэл бол сургуулийн захирал, сургуулийн эрхлэгч, за тэрүүний ярьжс нийгмийн ажилтан гээд тэгээ ангийн багш гэх зэрэг хүмүүс алдны хувцастаагаар маш алдны байдалтай бид хоёрыг хүлээж авсан. Тэнгүүт нь л айсан.
За яад ийм амар алдны байдалтай хүлээж орж ийнвэ гэж айгаа захирлын өрөөнд орсон. За ингээд захирлын өрөөнд ороход бол тэр үед миний япон хэлний чадвар тийм сайн байгаагүй учраас ихэвчлэн манай нөхөрлөө харьцаж ярьж байсан. За тэгээд цаанаасаа захирлын олон одоо хийгдсэн цааснуудыг гаргаж материалуудыг гаргаж ирж үзүүлсэн зургийг харахад тэн дээр байгаа япон ханзыг би унш чадахгүй учраас зургийг нь харахад ерөнхийдөө бол хүүхдэд ямар нэгэн байдлаар хүчирхийлэл үзүүлж байгаа тийм зургууд байсан. За тэрийг хараад манай нөхөр над руу шууд харсан. Энэ бол чиний хийсэн үйлдэл болсон байна гэдэг надад бас санаалж байна. За тэгээд энэс үүдээ багш нар нь бол энэ бол байж болохгүй зүйл. Хүүхдийн биед гар хүрнэ гэдэг бол хүний эрхийг зөрчиж байгаа асуудал. Хүүхдийн эрхийг зөрчиж байна. Ийм асуудал дахин давтагдвал бид нар хууль хяналтын байгууллагт нь хандана. Нэг асандаа цагдаа тандна гэсэн ийм сануулгыг нэг удаа бид нэрт өгсөн. За бид нэр бие өмөрсөн. Монгол хүн бие өмөрдгөө. Тэгээд би юу гэж хэлсэн бэ гэвэл Монгол хүн бид нар хүүхдээ ахтаа зодуул төлөөс аавч те буруу юм хэлээхэд манай аавч ширүүн хэлээ бид нар байхгүй юм байхгүй. Тийм. Өөрөөсөө юм байхгүй болохгүй юм гэдгийг нь болохгүй гэдэг маш сайн одоо бүр ясма хангын шингэтэл ойлгуулж өгөхгүй бол дахиж хийх магадлал өндөртэй гэх маягаар өөрийгөө одоо мөрөөд өнгөрсөн байдаг. Аа тэгээд эргээд тэгээд яг хуу одоо ингээл одоо хэрцэн гоо хүү маань 5 дугаар ингээд одоо орох гэж байна. Тэгээ араас нь 1 дугаар ингээд охин маань орсон байгаа гэдээ ингээд үзэхээр тийм юм байна. Ширүүн дөрөв харьцах одоо ямар нэгэн байдлаар хүүхдтэй ширүүн харьцах нь бол эргээд тэр нь аягүй сүрэн мэдээ хүүхд айн бүр хаагдмал болох ч шээ тэгээд бол тийм байна гэдэг. За ингээд бодит жишээн дээр үзчихэж байгаа. А энийг японочд яаж одоо тэр хүүхдийн сахилгагүй эсвэл буруу үйлдэл хийсэндээ хэрхэн гэмшиж ийнвэ гэдгийг нь бол зүгээр л үгээр хэлж ойлгуулдаг. Зүгээр л үгээр нөгөө амар үгтэй хүн юм а гэд хүний үгнээс айдаг. Хэлж байгаа үг нь хатуу мэт зүгээр хэлж байгаа энийгээ хэлж байгаа мэт боловч маш хатуугаар тусчдаг юм шиг надад санагддаг. Тэгээд ер нь гэртэ болсон асуудлаа, сургууль дээр болсон асуудлаа хүүхдүүд маань ерөөсөө аав ээжээсээ нуух ёсгүй, мөн багш нараасаа нуух ёсгүй. Багш нартайгаа байнгын ярьжэд. Тэгэхээр ерөөсөө гэрт болж байгаа бүх юмыг багш нар нь тэгээд манай хүү ингэжсэн сургууль дээр ер нь ямар юм болсон юм гэж асуух, бити асууж байгаа чи. Ийм юм боллоо, тийм юм боллоо гэж багш нарт бити хэлээч. Тэгэхээр ингэ одоо жишээлбэл сургуулийн ерөөсөө үүдээр ороод яасан гинэ тгсэн гэлөө яасан гинэ ингэсэн гэлөө гэд бүх багш нар нь ингээд татаж чангаал бүх юм ин яриулах гэж ингэж хүүхдээ ингэж бүр хааж өс ямар ч багш нэс ангийн багш биш гэсэн хамаагүй суулгаж байгаа бүх юм ин яриулдаг яриулаа хүүхдээ яриулаа л гэдэг тэр бүгдээс одоо тэр хүүхдээ амьдрал ямар байна эцэг их нь ямар байна яа орчин тойрны ямар байна гэдэг үргэлж мэдээллийг авч яадаг багш нар нь эргээд тэрүүгээр нэцэг ихтэй нь ярьж яадаг тэр бол маш хатуу нэг талаараа амар чимшиг тийм талын жохон ямар амар юм бэ гэж бодохтор юм анхандаа их анзаардаг байсан. За тий одоо ч анзаарахцараа. За энэ бол мэдээж зөв бах. Хүүхэд бол буруу юм хэлээгээ тэр хүүхэдд одоо гар хүрэх ямар нэг хүчрхээлийн хэлбэр биш. Тэр нь үгээр хилдэж зөвлөөр ойлгуулах нь зөв юм а гэдгийг бол энэ улсын ард иргэд бол тэр юм маш эртнээс ойлгоцсон хүмүүс юм байна гэдгийг ойлгож байгаа маа. За тэгээд бусад орны маань хүмүүстэй ерөнхийдөө их адилхан байла. За амттан идэх тал дээр ч гэсэн за тэр ер нь хүүхд тоо амттай мэдтгүү. Японд байгаа хүүхдүүд ер нь их тийм дураараа биш юм шиг санагддгийг надаа яалтчгүй их дураараа биш. Тэр нь бол мэдээж нөгөө баригдмал байдалтай л хамаатай болохгүй гэдэгтэй л хамаатай. Аа энэ бол давуу тал би бас дутагдaltaй талч би. Тэгээд энэ бол аваа өгөөтэй л зүйл байгаа юм л да. Япон гэхээр л амар гоё мундаг хүний хүмүүжүүлдэг гэж бас ойлгож болохгүй. За мэдээж үнэхээр одоо хөдөлмөрч өннөч шударгаар түмэн. А тэр бол гэхдээ хэдийн үед тийм байсан. А одоо бол хэдвэр зуун бас хэдэн он болж яваа хүлээ гэдэг бас янз бүрийн талтай. Одоо энэ ч нөгөө дэлхийч глобалчлал нь мэдээж орж ирж байгаа учраас бүхэл орны соёл энд ялангуяа Америкийн соёл бол бас Японд харьцангуй орж ирж байгаа. За тэгэхээр одоо одоогийн залуучууд нь өмнөх үеийнхээгээ бодвол харьцангуй задгаа сэтгэх задгаа болох тий гадны орны хүнтэй суух гэх зэрэг олон асуудлууд байдаг. Нэг талаар одоо манай орныхыг бодвол бид нар чинь их японочдыг маш одоо яс уламжлаа мэддэг гэдэг нь үнэн. Багаас нь тэрийг нь бол байнгын зааж байдаг. Гэтэ Монгол хүн харьцангуй надад их осч урамтай одоо ээж аавыгаа хүндэлдэг тийм юм шиг санагддаг. А эднийд болохоор нөгөө одоо бусад орны хамтанд маань ч гэсэн адилхан зайнал та. Ерөнхийдөө их бие даасан хүү хай аава ээж минь наа минь гэд байдгүй. Ерөнхий жоохон тийм хүүтэн дүүч юм шиг, хүндий дүүч юм шиг байдлууд анзаардаг. Тэрийг бол багаас нь энэ хитрхий их нөгөө тиймч болохгүй, энэч болохгүй гэдэг юм даа холбоотой болов уу гэж би хувьдаа боддгий. Тэгээ энэ жоохон хүүтэн хүндий дүүх хүмүүс, монгол хүмүүс их халуун дулаан хүмүүс байдаг юм шиг санагддаг. Тэгээ эцгийн эрэгтэй осны ойрцсон гэдгээрээ үдээд эрэгтэй хүмүүс нь бол ер нь айгу тийм ноёлсон
байдал олон байдаг. Одоо альбан тушаалын хувьд ч гэсэн дандаа одоо удирдах альбан тушаал дээр ерөнхийдөө эрэгтэй хүмүүс дийлэнх нь байдаг. Удирдах альбан тушаалд гарч ирж байгаа эмэгтэй хүн бол ар гэрийн амьдралгүй зөвхөн өөрөө байдаг. Тийм хүн л одоо дээшээ гарах боломж нь нэлттэй байдаг жишээ. Тэгээ энийг нь бол багаас нас ерөөхд нь мэдрүүлчтэй юм байна л дээ. За тэгээд ер нь жоохон бараан талын илүү ярих гэдэг байна. За давуу талуудыг ярихд бол ерөөхдөө түрүү нөгөө нараа ахыхаа хэлснээр Монгол соёлоо хүмүүстдээ сайн таниулж байгаа ч гэдгийжсэн. Тэгээд онцлог нь манай хүмүүсд харцангуй үнэхээр одоо хоёр нь Монгол төрөөгөө хоёр нь гэхэд бүр төрөөгөө хоёр нь гэхэд би Монгол хүн. Тэгээ би Монгол руугаа хизээний өдр явна гэдгийг бол үргэлж хэлэлцээ дээрээ бичлэр дээрээ хэлчихэдэг. Тэгээ бид нар тэрийг мэддэггүй. Гэхдээ нөгөө хаврын баяр болоод ингээл нөгөө модонд юм өлгөөл бид эдний хүслээ бичдэг. Тэрэн дээр манай одоо гуравтх охин маань би Монгол руугаа явахыг хүсэж байгаа гэдэг нь 2 жил дараалж хүссэн байдаг. Тэгээд тэрийг бид нар уушаад бид нар ерөөсөө чи Монгол руугаа явнаа хизээний өдр явах хэвээр явахыг хүсэж чээ гэж бид нар ерөөсөө хэлдэггүй. Гэтэ тэр хүүхдөд өөрийнхөө зүн сайнгаар ингэж мэдэрдэг. Тэгээ тэрний ялгаа нь юу юм гэвэл бид нар гэртээ одоо нөхөр бит хоёр бол дан монголоор ярьдаг. Аа хүүхдүүд маань монголоор муу ойлгодог. Үнэхээр муу ойлгодог. Яагаад гэвэл өглөөнөөс орой хүртэл бид нар бүхий цагийг цэцэрлэг дээр буюу сургууль дээр өнгөрөөдөг. Бит хоёр хүүхдүүдтэйгээ байх цаг нь аюу бага байдаг учраас харьцангуй монгол хэлийг бол бүр бид нар шиг төгс одоо ярьж төгсрүү дөхөхөр ярьж бол чаддгүй. Гадаад хүн монголоор ярьж байгаа юм шиг ярьдаг. Гэхдээ дотоос сэтгэл нь би бол монгол хүн юм а гэдгийг үргэлж мэдтсэн байж байгаа. Тэгэл одоо манай гэрийн хооллох соёлч гэсэндээ ерөөсөө монголоос хазаагаагүй. Тоонд манай нөхөр 10 жил болчихж байгаа хэрнэ. Одоо сүши ч юм уу те түүхий заагс ямар нэгэн түүхий бүтээгдэхүүнийг хэрэглэж ерөөсөө сурахгүй. Тэрийн дагаа хүүхдүүд маань ч гэсэн ингээд нэг тийм үндсийн хоолнд нь тасч өгдөггүй гэдэг хэцшээгээр бид нэр санаасаа л одоо монгол санаасаа л монгол хүн болсон махыг гэддэг яг тийм гэдэг шиг ингээд хүүхдүүд маань хүртэл тэр монгол ахуда одоо хүртэл байгаа ааруулнда дуртай гэдэг ингээд тэр талаас нь одоо үргэлж бас анхаарч явж байгаа. За. За за ёстой их баярлалаа. Мөнхөөр маань бас бидэнтэй холбогджээ. Тэгэхээр бас мөнхөөртэйгээ холбогдоод бид нар бас өнөөдөр гадны бидний байгаа орнууд бол хүүхдээ бол ингэж хүмүүжүүлдэг юм байна. Хүүхдээ хүмүүжлэлтэд ингэж анхаардаг юм байна. Сургуулаас ингэж анхаардаг юм байна гэдэг тус тустай бас бид нар ярьлаа. За тэгвэл өнөөдөр яг 2018 онд манай боловсруулалтын систем өнөөдөр бидний залуучууд Монголд байгаа залуучууд маань хүүхдээ яаж хүмүүжүүлж юм юу ажиглаж юм мөхөр маань бас өөр бас жоохон хүүхдтэй тий тэгэхээр бас яаж хүмүүжүүлж юм энийг нэг жоохон яриач хөө. За сонсогч байна уу? Сонсогч байна тий. Мөхөр ээ. За хамрад гарахгүй. Дахин төвчгүй хүүхд хүчрхээлийн эсрэг юм тайван жигсаал болсон би тэр арга хэмжээн дээр бас хөтлсөн. Аа за. Тамаш олон хүмүүс цугласан. Тэгээ ер нь монголчууд. Тэгээ монголчууд бол ерөнхийдөө бол яг энэ хойч ирээдүй болсон үр хүүхдүүдийн төлөө бол их одоо санаа зовнич одоо нэг тийш зэгцэлэхгүй болохгүй хүүхдийн одоо энэ хүчрхийлийн эсрэг хууль санаачилж хуулийн одоо батлуулах арга хэмжээнд дэр бол санаа нэгцсэн. Энэ нь одоо бол бид нар бол хойч ирээдүй болсон Монголынхаа өр хүүхдийн төлөө санаа зовж байгаа эцэг эхчүүд маш олон байсан. Зөвхөн одоо Улаанбаатарт биш 14 аймаг за одоо ингээд бус гадаадд байгаа бас монголчууд бас нэгдсэн. Тэгээ ер нь бол хүүхдийн хүмүүжлийн талаар гэдэг ярих юм бол одоо манай Монгол одоо хүмүүжил ёс заншил бол бас өрмөцтэй. Манай монголчууд ч бол нүүдэлчин ард юм те. Одоо сүүлийн нэг 100 гаруй жил одоо суурчмал одоо ийм хүмүүс болж байгаа шүү дээ. Тэгээд яг хүмүүжлийн хувьд бол би бол хамгийн том байр суурийг бол яг энэ цэцэрлэг, яасэл, сургуулаас гадна одоо эцэг эхчүүд гэж одоо харж байгаа. Хүүхэд бол бидний тол юм аа гэж одоо ярьдэн шүү дээ. Тэгэхээр ер нь эцэг эхчүүд өөрснөө хүүхдэд маш их анхаарал тавих хэрэгтэй. Одоо бол Монголын нийгэмд бол одоо яг цэцэрлэг зүгээр улсын цэцэрлэг бол нэг ангид 50-60-аад хүүхэд байх жишээтэй 50-60-аад. Тэгээ маш их цэцэрлэгийн одоо хомсдолт байгаа. Маш одоо нэг ангид бол маш олон хүүхдүүд байдаг. За сургууль муу ялгаагүй. За сургуульд бол одоо эцэг эхчүүд одоо яг 1-2-3 дугаар ангид нь бол өөрснөө гар бие оролцож одоо тэр багш нартайгаа хамт хичээлээ зааж ямар ч сайн сургуульд өгсөн.
ер нь өөрснөө одоо давхар заавал оройн хичээлийг бэлдүүлж, давтуулж, зааж, зөвлөж ингэж явж байгаа. Тэр ер нь бол Монголын нөхцөлд бол эцэг эхчүүд өөрснөө хамгийн ойр, хамгийн том анхаарал тавьж одоо нөт сургуульд өгцөн, цэцэрлэгт өгцөн гэдэг нөт санаа амрах биш, илүү анхаарал тавьж, илүү одоо ач холбогдол өгөх нь одоо зүү зүү тамаа гэдэг нь бол харагдаад байгаа. Аа тэгээд яг залуу эцэг эхчүүд байна. Ер нь бол хүн болгон өөр өөрийнхөө л одоо боломжоороо бол анхаарал тавьж байна. Гэхдээ монголчууд илүү их анхаарал тавьдаг болсон. Ер нь өөр хүмүүсийнхэн төлөө. Нэг үе одоо тий. Сургуул одоо тэгэл соёл одоо миний хүмүүстээ боловсролтой болох хэрэгтэй, гадаад сурах хэрэгтэй гэл тэдний тод жишээ нь одоо та нарт гэсэн бас ингээл гадаад сураал ингээл явж байгаа бох. Тэгэхээр одоо ер нь бол тэр боловсролын төвчөнд одоо илүү анхаарал тавьж байгаа. А тэгээд боловсролын төвчөнд илүү тавьснараа бас нэг зүйлийг аль түрүүн бас ингээд энэ ярианууд дээр ажиглаж чинь л та. Энэ Монгол ёс заншил, Монголынхоо энэ ахгүй амьдрал, үүх түүх хэмиг бол баян одоо яарж хилж өгөх хэрэгтэй юм шиг санагддаг. А тэрнээс яг өөрсдөө хилж өгөхөөс гадна одоо энэ боловсролын төвчөнд соёлын энэ бодлогод бол алдагчаад байна л та. Хүүхдийн одоо яг кинонууд байхгүй болсон, үлгэрийн кинонууд байхгүй болсон, хүүхдийн кинонууд багасч байна те. Тэр мэрийг одоо маш сайн хийхгүй бол дандаа гадаадын хүүхдийн кино үзэж байгаа байхгүй. Одоо нөө супермен, эвенжерүүдийг хаалк малк. Тэр одоо яг тэр хүүхдэд яг зөв хүмүүжлэл өгж ийн нөхөр үгүй. Тэгэхээр Монгол өөрөө ийм том бааттай болох хэрэгтэй байна. Өөрөө ийм зүв одоо үлгэр дүүрэл болох тийм хүүхдийн кино, кинонууд, хүүхдийн кинонууд хийх хэрэгтэй. Соёлын бодлого явах хэрэгтэй. Энэ хүүхдүүд рүү хандсан анхаарал хандсан тий. Тэгээ дээрэс нь энэ дээр боловсрол дээр нь тэгсэн заавал одоо гадны одоо сургалт биш. Манай энэ нөт ахуй соёл түүх уламжлалын юм тий. Монгол хоол гэж юу юм? Монгол ах вэ гэж юу юм? Монгол одоо энэ нүүдэлчин соёл гэдэг чинь бол хамгийн том агуу юм байна шүү дээ. Нүүдэлчин гэл тэнгууд зүгээр ингээд нүүдэг хүмүүсийг хэлээд байгаа биш. Энэ одон гаригийг судалдаг, энэ байгальтайгаа хамгийн ойр, байгальтайгаа хамгийн эко тэ байгалаа хайрладаг ухаан, одоо усаа хайрладаг ухаан, уул усаа шүтдэг ухаан, бие биенээ хүндэлдэг ухаан. Энийг давхар бас нэг боловсролын ё хичээлд оруулах юм бол энэ юм алдагдахгүй. Ер нь Монгол гэж одоо яг ямар хүн юм бэ гэж одоо алдагдчихад байгаа хөөх. А Япон хүн гэдээ мэдгэж байна. Аа бүхэлдээ бол нэ тэр те айгуу тийм диктатуртай хятад хүн мэдгэж байна. Европ хүмүүс мэдгэж байна. Америк хүн мэдгэж байна. Монгол хүн ямар байх ёстой юм бэ гэдэг энэ соёл энэ боловсрол дээр энэ өөрснөө айгуу том ач холбогдол гэж энэ дээр илүү тийм жохон одоо бүх талаасаа жохон зөгц арга хэмжээ авах хэрэгтэй юм шиг байна. Одоо энэ хувцсны соёл те энэ монгол хүн өөрөө ямар байх хэвээр ямар характертай юм монгол хүн гэж өөр нэг юм дүр төрх байгаа шүү дээ. Тэр алдчихад байгаа байхгүй. Хувцсны хувьд ч тэр одоо харьцаж байгаа харьцааны хувьд сурж байгаа сур нот юуны хувьд гэсэн бүх юм алдагдаад ингээд нэг жохон тийм болцсон байна. Хаашааш болцсон байна. Энийг бол бас ингээд хүүхдийн боловсрол одоо энэ яг эх орны хөгжил гэдээ яриад байгаа. Яг энэ цэцэрлэгийн боловсролоос нь авахгүйлаад одоо хүүхэд баглаж одоо ихэрж авахаас авахгүйлаад бүх төр одоо юмын шингээгээд их юм бол манай эх орн яг энэ хүүхдүүдээс эхэлтэй багхгүй. Тэгэхгүй одоо энэ чинь бол нэр яг хөгжил явж л байгаа л да. Гэхдээ илүү одоо энэ залуу энэ хүүхэд руугаа хүүхдийнхээ эрүүл, хүүхдийнхээ зөв боловсрол, хүүхдийнхээ энэ зөв хүн байх гэдэг талаас зөв хүн байх талаас бол энэ японочд бол хамгийн мундаг хүн байх талаас эхлээд сургадаг байхгүй японочд. А манай Монголд одоо дандаа боловсролын төвчнөөс илүү сургаад байна. Одоо амир их одоо тоо томьёо нэ тэрээ. А тэрнээсээ илүү хүн байх, монгол хүн байх гэдэг нь илүү байх юм болов илүү ачаал бүтэлтэй болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр манайхан илүү анхаар тавиад илүү энэ дээр ачаал бүтэл өгөх юм бол хүн байна гэдэг чинь одоо энэ одоо 21-р зуунд тийм ээ хамгийн чухал асар ихтэй энэ том боловсролоос илүү доктор профессор болсноос илүү хамгийн том ач холбогдолтой юм байна гэхгүй. Би яагаад бас энийг ингэ хэлж байгаа гэхээр би өөрөө нэг урлагийн хүн учраас одоо энэ амьдралын маш олон төвшин байна шүү дээ. Гадаа дотоод энэ тэр нь хин одоо яг засан цогтох бай хин хинтэй харьцаж зүг амьдрах байх хэрэг хүн шиг хүн тийм хүн болж ийж л одоо зүг амьдрах гэдэг нь л та. Тэгэхээр тэгэхээр энэ шүү дээ. Тий, тэгэхээр энэ дээр илүү ач холбогдол өгөх нь зүй зүйтэй юм уу? Тэгээд яг хуу ер нь бол манай
Монгол залуучууд бол одоо хүүхдтэй аль болох одоо их сайхан эрүүл саруул боловсролтой болохыг хичээж байгаа. Энэ дээр бол монголчууд ди ялангуяа нүүр хүүхдийнхээ үхтэл үүр харамг гэдэг шиг нөгөө үүр хүүхдийнхэн талаа дандаа ачаал бүгдэл өгдөг үүр хүүхдтэй дандаа сайн сайхан өгдөг. Тэгээд нөгөө илүү юмыг өгөх гээд илүү юмыг ингэж өгөх гээд бас хаяада тэр нь хор болдог, илүү жихрээр бялууруулдаг. Илүү өөр янз бүрийн хоол авч игэж байгаа тодод ийн гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм ажиглагддаг. Тэгвэл дандаа л хүүхдийнхэн төлөө монголчууд энэ дандаа л үүр хүүхдийнхэн төлөө ер нь амьдэрдэг. Ирээдүйн төлөө амьдэрдэг гэж би юм бодож харж байд. Одоо би тэгсэн одоо хүүтэй манай хүү бол одоо хүүд бол бас ингээл ялгаагүй боловсролын төвшин зүйлээ анхаарч байгаа байхгүй. Хүнээс нэг дутгүй байх хүмсэн гэдэг бодож байна. А гэхдээ тэрнээсээ илүүтэйгээр ер нь тий хүн байх гэдэг нь айгүй чухал шүү гэдгийг бас ойлгуул. Жохон ухаан орон тал дээр нь ачаал бүтэлтэй гэж бодож байна. За би ясалт гэж л нэг юм хэлээ. Одоо ингэж штэ бид нар яг тийх ёстой, ингэх ёстой бүгдээрээ мэдээд штэ насан турш хүмүүс ирнэсээ. Үгүй ээ. Уучлаарай. Насан турш хүмүүс ухраас бид нар тэгэх ёстой, ингэх ёстой гэдэг бүгдээ мэдчихэрнээсээ яг яаж тэгэх нь манай Монголд тийм сургалт байхгүй. Байх гэж би бодож байна. Яа тэгэхээр одоо сая манай Японы төлөөлөгч ингэ бүгдээрээ өөр дээрээ тулгарсан та нар практикасаа ингэж ярьж өгч штэ тий. А тэгэнгүүт миний хүүхэд сургалт ороогүй байгаа. Тэгээ би түрүү нөгөө ярианыхаа ихэнд Канадад бол хүүхдийн хүмүүжил ихэнх хөвлийгээс явдсан байна гэж хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр би жишээ нь ээж аа болох 6-7 хоногийн сургалтанд суухад хүүхэд чинь сургууль дээр сургуульд ороод хүнтэй мууднаа. За ийм үед та нар ямар арга хэмжээ авах вэ гэдээ одоо гидсэн байгаа хүмүүс тийм хичээлүүд бидэрт заасан байхгүй. Тэгэхээр нөгөө манай Монголд болохоор бид нэр ингээл хар буруухаанаараа юм тулгуурангууд л одоо яах вэ гэж би бинээс асуугаа сүлүүд фэйсбүүкт бичдэг болсон тий. А тэгэхээр одоо бол манай Монголд ээж аа байх сургалт бүр үнэхээр хэрэгтэй. А яах вэ нөгөө жирэмсний сургалтууд бол байдаг юм биш үү? Одоо ингэж төрөн бидний юм хэрэгтэй нэгээ тий. Яг нэгэн төрүүлсэн хүүхдээ бол хүн учрын олно шүү дээ. Үлсгөөл сууж авах бол бах тий. А тэгэхээр тэр нөгөө хүмүүжлийн хувьд бол одоо яг ээж аа яг яаж болох юм бэ гэдэг тийм сургалтанд ерөөсөө хүн болгоныг суулгах ёстой юм байлээ. Яг анх ингээд сонсоход бол амар инээдтэй сонсогдох байх л да. Аа тэгээд нөгөө сая одоо манай сүүлийн манай залуу маань хэлж дээ шүү дээ. Жишээлбэл бид нар өөрсдөө сайн ээж аа байх ёстой гэдэг. Тэгэхээр нөгөө өөрсдөө сайн ээж аа байх гэхэд жишээ нь бид нар хүүхдээ хажууд бид нар шовдож болохгүй гэдгийг мэддэг ч юм уу, мэддэггүй ч юм уу. Нөгөөтхнөөсөө болоод ууж идэх асуудлаас болоод онцгой юм уу цаашаагаа үргэлжлээд байгаа шүү дээ, тий. Аа тэгээд явж итэл нөгөө нэг сургалтын дээр бид нар энэ хүүхдтэйгээ дараа нь яаж харьцах юм, хүүхдээ гэртээ цоожлоо явах юм бол гал гаруул яах юм, тий. Ус алдуул яах юм. Тиймэрхүү ингээд юм амьдралд одоо тохиолд угаасаа энэ чинь амар олон жил өөр хүмүүс тохиолдсон юм бид нар нэгтгэн одоо залуу ээж аав нартаа заавчгүй тийм сургалтанд сууна. Аа тэгээд нөгөө хүн чинь нөгөө хүн төрлөختний одоо дандаа л ээж аав нар ярьж байгаа ээж аав нарт үзгээлгүүдээ хүн төрлөختний нөгөө багшаар залахгүй ганцхан сурдаг юм байгаа. Тэрийг нь нууж хаалгүйгээр сургуульд байх үеэс нь зааж авах ёстой. Канадад бол тэр боловсролыг ерөөсөө хүүхд толгой ярддаг мэддэг. Аа. А тэгээд тэрий чинь ингээд яриад хилцэн уучраас нэг нь залахгүйгээр замбраагүй байжсэн дорвол заалгаад одоо тэр харилцаанд орж байгаа хүмүүс чинь нэг арай өөр байна да тий. Тэгэхээр бид нарт ээж аа болох сургалт хэрэгтэй. Тэр хүний биеийн талаар тий. Хүний харилцааны талаар тийм сургалтуудыг одоо бас бидний түүх соёлтой хамт л явах хэрэгтэй юм. Яг тэгвэл бид нар яг Монгол ястай анчлаараа Монголдөө амьдрна тий. А тэгэнгүүт та нар дэлхийд гараад янгуутаа манай Монгол бүлдийн гээд амьдраад ээж болох шүү дээ тий. Дэлхийн хүмүүс яаж амьдрдгийг, дэлхийн хүмүүс яаж бие авч явдгийг, дэлхийн хүмүүс яаж хайрлалч дурлалцдгийг тэрийг бас бид нар мэдэх ёстой шүү дээ тий. Тэгжээж дараагийн өмнөс нас давхар явна гэж бодлоо. За ажлаараа би дахиад жоох нэг юм ярьж харуулчлаа шүү гэх. За тэгээд за тэгээд шүү түрүүн тий Японы хүмүүсийг хүмүүжлтэйгээд манай Монгол дахь төлөөлөгч маань ярьсан л та тийм тийм хүмүүжлтэй гэвэл хүмүүжлтэй үнэхээр хүмүүжлтэй. Яагаад гэвэл тэр нь бол диктатур байдаг учраас. Тэгээ би түрүүн нь одоо би ингээд оюутан байж үзэж байгаа байхгүй. Тэгэл манай сургууль ингээд оюутнууд ингээд өөр өөр гэсэн судалгааны ажлуудтай шүү дээ тий. Тэгэхэд бол тэр хүүхд тэрийгээ л хийн. Тэрний хаал юм хийн. А тэрнтэй хамаарльтай хин нэг юм ихч тэрийг заагаад хамт тэрэнд нь туслаал өгнө. Тэр хүний юм руу орохгүй. А тэгвэл Монгол хүүхд тийм биш. Хүүхд байхаасаа би ч чадна. Энийг би хийчихэ.
чийч чадна, би ч чадна гэдэг нэг юм алигч чадчих гэдэг юм л бүр авч явдаг байхгүй юу гэдэг шиг баг монгол хүнийг аваа яваад байгаа байхгүй юм болгоод байгаа байхгүй юу. Үнэхээр Японы хоёрыг ярих юм. За тэгэл ингээд нөгөө хамгийн энгийн жишээ гэхэд баяжтэй бас нэг юм биш. Тогоо химнэх тий. Монголчууд усаа химнэхгүй учраас ингээд тогоо химнэхгүй тог байхгүй байх гээд ингээд айгүй олон юм ялдаг шүү дээ. Тэгээ миний Японд ирээд анхаарч ирсэн бас амар гайхаж ирсэн юм гэвэл телевизээр гарч байгаа. За тэр үед бол Японы эдийн засгийн хувьд жоох уналт маягийн эдийн засаг жоох буурлаа. А тэрнээс үүдэлтэйгээр ард ирэг дээрээ тогоо химцгээе гэдэг юм явагдлаа. Тэгсэн чинь телевизээр нь гарч байгаа. Ингээл орон сууцнд амьдарч байгаа гурван өрөөг харууллаа. Нэг өрөөнд гурван өрөөнд гурван хүн байж ясныг нэг өрөө рүү нь оруулаад хоёр өрөөний гэрлийг унтраах чишээ тэгээ. Тэгвэл та нар гурулаа нэг өрөө нэг өрөөнд байж гэрэл хасаж яах юм бэ? Улсынхаа тогийг химнийа. Одоо тэр нөгөө 2011 онд болсон амар том цунамигаас болсон үүдэлтэй тэр зүйл. Тэрийг тэнд тогн тасарсан байгаа хүмүүс өгё. Тэднэрт хэрэглүүлээ гэдэг үүднээс бүх ард иргэд тэрийг бодож байгаа. За тэгэл тэр чигээр ингээд бүх юм их химнэх. Манад ирээд Япон хүн бүр ингээд зуур тасаатай энд хангинаа хинч үзээгүй байхад бүр босч ирээд унтраад жас энийг унтраачих уу гэх юм. Тэгэхээр амар хичээл яана улсад нь байж ач те юм ин химнэхгүй ингээд энэ хүн ийм ихтэй сэтгэлтэйгээр их орно хайрлаж ин гэдэг нь ингээд харагдаж байгаа. Тэгэл телевизор одоо янз бүрийн Монгол гаргадаг ш те хүүхд төр болгоноос үлгэр дуурайлаа. А Японд бол тэгдэггүй 7 хоногт нэг хүн өдөр гадаадын кино гаргадаг. Тэр нь бид нэр гайхмаар бид нэр аль дээр YouTube-ээр үзсэн эсвэл аль нэг хулгай сайтаар үзсэн кино. Эднийд бүр одоо л гарна гэдэг шиг Harry Potter байна жишээлбэл бид нэр аль дээр үзсэн. Гэтэл тэр Harry Potter-ыг Япон хүмүүс үзээгүй 1-7 дугаарын хүртэл телевизээр нь ингээд цуурлал олгоод бүр гаргаж байгаа. Хизээч анх удаа үзэж байгаагаар бүгд үзэж байгаа. Тэр бүр хэдэн оны кино үлээ, хизээ үзсэн билээ гэд бодогдох жишээ. Ингээд бодоход энэ хүмүүсийн хүмүүжил бол ийм л үүдэлтэй. Тэгээд анханасаа энэ хүүхдийг эх орныг хайрладаг болгоод тэр нүмүү жойхон нэг хүү энэ тогч нь айгүй үн цэнтэй л болж хуурж байгаа байхгүй энэ хүнээсээ хүмүүсийн хувьд. Яагаад Монгол хүний хажууд эдгээр мундаг дайн үдсэн те өлсөд цангаж үдсэн янз бүрийн юм үдсэн болохороо тэгээд бас арцсангүй өөр өдөг манах ч амар давруу нөгөө хүмүүсийн хэлдгээр тэнгэр зайтай ус бурхан минь тэгээд өсөж үзээгүй өөхөж үзээгүй гэдэг шиг тэгээд нөгөө хүмүүс нь чийл мундаг байхгүй бол хүүхд минь чи явахгүй шүү гэж хүүхдээ ингээл төрөл бүрийн юмд явуулаад бүр нөөхөө алаа. Тэгээ сургууль одоо тэр даалгавар маалгавар сургууль мууд аймаш би өөрөө бас сургуульд байсан болохоор үнээр бас бодоод байгаа. Арай л ээжээ гэд. Одоо би энэ хүүхдүүдээ ингээл нэгдүгээр ангид ороод хичээл чи одоо хичээл даалгавар хий гэж тэгэл тэгнэ. Ингээл болцсон гэ. Иймхэн даалгавар өгч байгаа мүү гэж нөөхөө тэгэл ингээл болцсон гэл. Энэ шинээс үзэл бол манайх жоохон шилдэг мундаг байхаа л болчих хэрэгтэй. Зүгээр хүн бай юу нийгмээрээ л Яг үнтэй холбоотойгоор Канадын төрөний төлөөлөгчдийн хэлжсэн шиг нөгөө нэг эцэг эхийн сургалт яг энэ хүүхдийн хүчирхийллийн рүү хандсан юм дээр маш хэрэгтэй байгаа байхгүй юу? Яагаад гэвэл нөгөө нэг програм тий яагаад гэвэл одоо нөгөө нэг дөнгөж шинээр одоо болж байгаа эцэг эхчүүд маань за заримдаа нөгөө төлөвлөөгүй байдаг ч юм уу тийм нөгөө хүүхдтэй олон төлөвлөөгүй байдаг ч юм. Тийм эцэг эхчүүд нөгөө стресстэйд, депресстэйд хүүхдтэй олоод ирэнгүүт янз бүрийн асуудал гарч ирээд тэрнээсээ болоод нөгөө нэг уур уцаар стрессээ хүүхдтэй гаргадаг. За тэнгууд нөгөө хүүхд нь нөгөө нэг тэр дарамтыг нь олж авч дарамтыг нь хүлээж авч ирсэн тийм. Тэгэхээр тэр хүүхэд тийм эрэгтэй байх тийм байх ёсгүй. Тэнгууд тэр сургалт тэр хүүхдийн хүчрхийлэлт тэгж эргээр нөлөөлж болох нь гэж бас хараад байгаа хгүй. Бас энд ч бас тийм сургалтууд клубуд маш их байдаг. Тэгээд хоёрдугаарт бас нэг одоо хүүхэд нөгөө түрүүн бид нар бас ярьсан хүүхэд юу харж өснө тэрэншгэл болдог гэд те. Тэгээ гэр бүл одоо нөгөө эцэг эхчүүд нь хоорондоо хэрэлддэг одоо аав нь ч юм уу ямар нэг хүчрхийлэгчтэй ээжийг нь зодддаг ч ярд юм уу те. Тийм юм харж үсэн хүүхд том болоод бас өөрөө тийм хүчрхийлэгч болох магадлал маш өндөр гэж энд бас үздэг учраас хэрвээ тийм гэр бүлд өсөж байгаа хүүхдтэй ахын бол хүүхэд байх үед нь бас сургалт явуулдаг. Одоо ийм юм бол байж болохгүй гэдэг тал дээр нь сургалт явуулгана шүү дээ. Энэ бол чи ийм биш. Тэгэхээр яагаад тэгэхээр
хүүхэд одоо нэг эцэг эхчүүд хоорондоо ярилцдаг нэг нэг задж яриад ингэхэд энэ зүгээр жирийн юм шиг том болоод бас нэг хүнийг очиад задах хон жирийн юм шиг хүлээгээд авчдаг. А тэгэхээр тэр хүүхэд байх үед нь сургалт явуулаа. Тэрийг нь засаж өгөх тал дээр бас а юу алдаг. Одноо ингээ гэж бодоод байна. Би одноо уучлаарай яриг нь тий яриг нь дасалчлаа. Тэгээ одоо би энийг хэлчихье. Жишгэн дүгнэлт хэлчихье. А тэгин дүгнэлтийг тий дүгнэлтийг бүгдээрээ бас нэг нэг ингээ одоо нэвтрүүлгээ дуусгая. А гэхдээ би ингээ гэж бодоод хүүхдийнхээ юу хүүхдийг хүмүүжэл хүүхэд гэдэг орхимооргүй энэ маш том сэдв учраас бидэнд ярих юм маш их байна. Тэр дараагийнхаа сэдв дээр бид нар хүүхдийг хүчрхийл гэдэг сэдвийг сонгож аваад ягдгүй манай Монгол энэ маш хэрэгтэй байгаа. Одоо үүштэй би бол Монгол байгаа нэгч ээж аавыг буруу зүг гэж хэлэхгүй. Яагаад гэхээр Монголд байгаа хүмүүс бидний амьдарч байгаа газар очиогүй. Аа тэгэхээр бид нар яаж өнөөдөр уншиж бичиж сурсан юм? Бид нар сургуульд явж л уншиж бичиж сурсан. Яг тэр шиг ээж аав хүмүүс биднэрт сургалт хэрэгтэй, сураагүй юмаа л хүн алддаг. Сураагүй юм чи яах юм бэ? Дандаа таамгаар явж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр бүгдээрээ гоё таамгаар биш дүрмээр амьдран. Тэгээ бид нар гэрийн хүмүүжил биш улсаасаа хүмүүжил авмаар байна. Улс биднэрт зориулж сургалт хиймээр байна. 18 нас хүрээд элдв янзын харилцаанд орсон насанд хүрэгчдэд зориулаад сургалт хийгээд тэгээ бид нар дандаа ээж аваасаа суралцах гэхээр ээж аваасаа ингээ холдоо явчихж байна. Одоо бид нар тий. Тэгэхээр бид нар улс биднэрт зориулж жоохон тэр татварын мөнгнөөсөө нас тааш нь болгоод сургалт хийгээч. Бид нар сурсан юмныхан дагуу амьдрмаар байна. Бижил хэлмээрэн. А хэрэв өнөөдөр бид нар сургалт яваагүй бол хинч уншихгүй, хинч ярихгүй та бид нар харилцахгүй байх байсан. Тэгэхээр эцэг эхийн хүмүүжлийн талаар манай улс гоё сургалт хийгээд өгөхгүй хүмүүс мэддэг юм шиг боловч мэдэхгүй байж идэм байна л гэж одоо хэлмээр байна да. Одоо ингээд сонсож байгаа танд тийг сонсож байгаа хинх улс орнуудад нөгөө нэг одоо 20-20-од хүүхдийн дунд 3-4 багш байдаг энэ Япон энэ гэж ярьсан тий. А тэгэхээр Монгол байлгыг ихлээр нөгөө багш нарын хомсдол маш бага. А тэгээд нөгөө ягд баг байна гэсэн чинь цалин багтай тий. А тэгээд цалин багтай байгаад ирэнгууд багш нар бага. Багш нар нөгөө нэг 30-40 хүүхд нэг 30-40 хүүхдэд дунд нэг багш оногдоод ирэнгууд нөгөө нэг багш чинь ата нөгөө стресстэйд ирдэг тийм стресстэйд ирэнгүүт тийм хүүхдээр очих тийм боловсрол нь хуржийн нүгөө юу тийм тэр нь бас асуудалтай болчихж байгаа. А тэгээд ирэнгүүт одоо ингээ багш нар тгээ саяхан бас нөгөө цалингаа нэмүүлээ гэж жагсаал болсон шүү дээ. Аа. Болж исэн. Тэрэн дээр болохоор хүмүүсээс хоёр талтай лээ л дээ. Нэг зарим нь болохоор та нар одоо юу заасан гэж хүүхдүүд мань ямар боловсрол алгасан гэж цалингаа өсөх гээд байгаа гэтиг жаа. А миний бодлоор болохоор энэ буруу багш нарын хувь цал оо тэр их ажлыг нь үнэлэх үнэлэмжийг нь нэмэгдүүлэх хэрэгтэй гэж боддог аахгүй. Тэр их олон хүүхдтэй ажиллаж байгаа чинь стрессгүй яхав те. А тэгээд цалингийн нэмээд ирэхэд тухайн одоо тэр боловсролын юуруу арах хүүхдүүд маань нэмэгдээд ирнэ. А тэгин гол бодоо тэр багш нарын чинь өөртөө боловсрол авч байгаа тэр юу сайжраад ирнэ гэж бод. А ирэн зөндөө их юм сонслоо, их юм сурлаа. Өнөөдөр айгүй их хүмүүжлээ. За тэгээд манайх тэгээд одоо ерөнхийдөө одоо байгаа байдлаа ингээ харахад ерөнхийдөө энэ смарт 900-д одоо өөрсдөө бас нэг зургт мургт те гар утастайгаа оролдохоо ч гэсэн багсгаад хүүхдүүдээ эвтэйхэн хүмүүжүүлээ. А тэгээд тэрнээс гадна манай Монголын хувьд ингээ хараад байхад хүнийг ялгуурладаг өнг мөнгөөр хардаг бас багш нь ч гэсэн хүүхдүүдийн бас тэгж хардаг. Тэрнээс илүүтэйгээр бас зааж байгаа багш нь ч тэр эвтэйхэн хүүхдүүдэд ойлгуул заагаад нөгөө хүүхдүүд нь ч гэсэн бас нэг гоё анхаар хүүхдүүдийн анхаарлыг гоё татаж сайн заагаад тийм ээ өөрт нь яг ойлгож байгаагаар ойлгомжтой заавал тэд нар ч гэсэн ойлгоно шүү дээ. Тэгээд нэг тэгж заавал бас зүгээр юм шиг байна. Тэгээд тэрнээс гадна хүүхдүүдийг бид нар бас нэг юм харахад манай хүүхэд жишээлбэл найзынхаа талаар их ярьдаг л да. Нэг найз нь их боломжийг хүүхэд нөгөөтг нь нэг жоохон ядуу амьдралтай айлын хүүхэд жишээлээд энэ жоохон хүүхдүүд ингээ ярихаар манай найзын нэг нь болох тэр аав ээж нь айгүй гоё ингээл уу гоё зөв энергитэй гэр бүл юм шиг байгаа. Нөгөөтг нь болох тэр аав ээж нь хэрэлцэн гэдгийг хүртэл найздаа манай охинд ярьдаг. Манай охин тэр нэрээ ярьдаг. Тэгэхээр бидний хэсэг бас хүүхдийнхээ үерхэж байгаа найз нөхдийн бас судлаа. Найз нөхдийн бас таньдаг тийм ээ нэрийн нэг. За тэр яаж ийж ийж гэж юм. Тэгээд анхаарал хандуулж нэг ясна да. Тэгэн гутаа за
Үнэхээр тэр хүүхэд нь бас ар гертэн тийм асуудалтай бол магадгүй найзынх нь аав ээжтэй нэг уулзаад үүсгэхэд бас зүгээр байж болох юм. Маш нарынч тэр. Иймэрхүү маркер бид нэр бас янз бүрийн зүйлсээс хүүхдээш тэр найзынш тэр хамгаалах тийшээгээ бас сэтгэлгээгээ бас явуулах зүгээр болоо гэж бодож байна. За баярлалаа. Хүн л байлгаач ээ, хүн болгооч. Тэгээ хүн болгохт нь мэдээж тэр чинь хүн бэр бүрлдүүлж би болгосон эцэг их хамгийн үүрэг ройлтой хамгийн том үүрэгтэй хүмүүс нь байх. Тэгэхээр тэр хүмүүс нь мэдээж өөртөө бас ээж аа байх тал дээрээ суралцаач ээ. За тэгээд суралцгаая. Би ч өөрөө нэг амар сурцсан биштэй суралцаач ээ гэж юу авах зүгээр суралцгаая бүгдээрээ. Тэгэл хүүхдийг зүгээр л хүүхдээр нь л байлгаал гоё өсөвчлөг нь зүгээр юм байна шүү дээ. Бүх юмыг чадаач ээ гэж тэр хүүхдээ тэтгэл нь стресслүүлээд яах вдэ. Чаддаг юм аа л чадгал дээ. Тэгэл нийгэмдээ хэрэгтэй л хүн болж байвал нийгмийн аваа явах чадалтай л ажилчин ангийн хүн байсан ч хамаагүй тэр хүн ажилчин бол ажилчин л байг л дээ. Гоё ажилчин байж болно шүү дээ. Гэдэг юмыг бол эцэг их маань бас ясмахандаа шингэтлээ ойлгож хүүхдээ хүүхдээр нь байлгаад хүн болох процессыг үнэхээр хүн байлгахад нь анхаарат өгөөч ээ гэвэл илүүтэй гоё болох байх. За тэгээд Японтай харьцуулаад авах ч юу байх вэ гэхдээ Япон бол хатуу нийгэмтэй газар, хатуу учраас хүмүүс нь өнөөдрийн дайны хүмүүжлтэй болж эхэлж байгаа. За тэгээд анхаарч байгаа эдний улсын авч иж байгаа арга хэмжээ гэл тэгэхэд бас салалтанд аюулгүй дургуу. Тэгээ салалт бол үр хүүхдийг хамгийн эвддэг, хамгийн асуудалтай амар томоор хүлээж авдаг. Тэгээд одоо ялгуурлтгүй гэж хэлэхэд бас өргөөсөлч юм уу? Одоо ерөнхийдөө бас нэг салцсан ээжтэйгээ ганцаараа амьдэрдэг ч юм уу, эсвэл аавтайгаа амьдэрдэг ч юм уу хүүхдүүдтэй бусад хүүхдүүдийн ханд хандлага бас нэг жоохон тийм нөгөө хүүхдүүд нь ч бас бусдаасаа жоохон бие ингээ хураах янзтай тийм нэг ийм талууд бас анзаардаг юм. Тэгээд хүүхдийн нөгөө хүчирхийллийн талаар байвал энэ бол тодорхой бас яригдах бах. Ер нь Японд бол тийм нөгөө бэлгийн хүчирхийллийн төр гэж юм байхгүй, бараг байхгүй. Хувьчилж үзвэл айгүй баг хувьтай. Тэгээд нөгөө биеийн зодуурын одоо би физиологийн хүчирхийлэл хэд бас нэг бараг байхгүй гэдэг. Одоо би нөгөө тэрийг бэлдсэн болохоор ингээ ороод ирчих жоохгүй. Дараагийн хэсэг нь тийм ер нь нэг тийм байхгүй. Хамгийн гол юм бэ? Юу хамгийн гол тавхан хүчирхийлэл юу гэвэл сэтгэл зүйн хүчирхийлэл байсан байдгийн бай. Одоо их хүртэл хөгжиж байгаа. Одоо хүртэл ихсэж байгаа. Гэтэл сэтгэл зүй гэдэг бол тэгэхээр энэ бас хүнийг тийм нэг амиа хорлол амирх байдаг гэдэг үстэй. Амир тэр нь бол юу вэ гэвэл чи байр сууриа алдсан л бол чи өөхөх ёстой гэдэг сэтгэл зүйгээр хүнийг өгүүлж байгаа ус учраас энэ тимч бас төгс орон биш шүү. Бас төгс хүмүүжлийг эндээс авахар бас биш шүү. А манайхаа бүгдээрээ авах юмаа авъя. Хайхмаа хай. Орны чинь өөрсдийн чинь соёл авууштай юм бас их байгаа шүү. Бид нар чинь зөвхөн Монголын хүн биш. Бид нар дэлхийн хүн. Тийм учраас дэлхийгээс авахаа авъя. А дэлхийгээс хайхын хай. Тэр хүмүүсийн жишгээр авах хэвээр юм аа, хайх хэвээр юм хаяал ингээд өөр хөвгтөө сайхан хүмүүжүүлээд өөртөө сайхан хүмүүжээд өгтлээ тэгээд нэг амар минь амьдарцгаая да. За. За одоо манай мөгий сүүлий. За өнөөдрийн сонссоо улс их орнуудын хүмүүжлийн талаар сонссон зүйлээ дүгнээд ойлгосон юм а хэлээд тэгээд дуусгая гэж бодож байна. Би юу ч ойлгосон гэх юм. Аа одоо яг энэ дөр бол нэг л юм байна л да. Аха. Ерөөсөө яг ялгаагүй энэ дэлхий дээр бол хүн л амьдарч байгаа. Яг хаанч байсаа одоо өөр өөр хилтэй соёлттой гэхээс яг ижилхэн хүн шүү дээ. Тэгээ тэрэн дээр бол хамгийн манай яг Монголын төвшөнд бол анхаарах зүйл бол ерөөсөө боловсрал байна л да. Зөвхөн одоо сургууль цэцэрлэг биш байна те. Одоо сая манай Канадад төлөв хийлж шүү дээ. Яг гэр бүл болохоос өмнө бас одоо тийм эцэг их сайн эцэг их болох тийм сургалт гэж бас байна гэж байна шүү дээ. Тэгэхээр би бас урдны бас юм дээр энэ ярьцлах дээр хэлжсэн гадаад байгаа таад мань хэзээ нэгэн одоо Монголд ирнэ. А Монгол зэрэгтээ одоо над хулгай хийж ирээрээ гэдэг нь шүү дээ. Оюуны хулгай хийж ирээрээ. Тэрийгэ Монголоор хөрсөнд буулгараа гэдэг. За ингээл өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлж байна. За өнөөдрийн бидний ярилцсан сэдв бол хүүхдээ хүмүүжил байлаа. А бид энэ сэдвийг одоо зөвхөн нэг сэдв болгоод ингээ яриа дуусгахгүй дараагийн сэдв бол хүүхдийн хүчирхийлэл гэрэл хийгэр тархсан монголчууд мэдээлж байна.